Үндсэн хуулийн цэц хэн нэгний захиалгаар ч юм уу эсвэл хэн нэгний талд ажилласан ийм шийдвэр дүгнэлт гаргах уу гэж. Мэдэхгүй, би бол одоо яг шууд бол тэгж хэлж чадахгүй байна. Зүгээр эргэлзээ байна гэж байдлаар би бол хэлж байна. А үндсэн хуулийн цэц тийм шийдвэр гаргаж байсан тохиолдлууд бол байгаа. За, үзэгчдээ энэ өдрийн мэнд хүргэе. Та бүхэнд хоёр тал ярилцлага нэвтрүүлэг ээлжит нэгэн дугаараа хүргэж байна. За, энэ өдрийн дугаарт бид Улсын хурлын гишүүн Тэмүүжинг урьж оролцуулсан. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. Үндсэн хуулийн цэцийн их суудлын хуралдаан энэ 7 хоногт мэдээж олонний анхааралд байна. Яалтчгүй энэ нөгөө нэг анх удаага, тийм ээ, Монгол улсын үндсэн хуулийн шүүх гэгддэг, албан бусаар гэгддэг энэ байгууллагт Монгол Улсын засгийн газар, улсын их хурал гэсэн хоёр төрийн том институт маргалдагч талуудаар оролцлоо. Тэгээ энэ мэдээж түүхэн үйл явдал ах гэж бодож байна. Өмнө ийм тохиолдол гарч байгаагүй байх. Гарч байгаагүй. Та энэ хуралд ажиглагчаар бүтэн суусан. Өглөөнөөс орой хүртэл суусан. Хэр нээлттэй болсон гэж бодож байна та? Яг гоо оролцож байгаа тэр үндсэн хуулийн цэцийн хуралдааны танхим дотор байгаа хүмүүсийн хувьд бол нээлттэй. А зүгээр гадагшаа дамжуулалтын хувьд хаалттай болсон баг. А ер нь бол үндсэн хуулийн цэцийн хуралдаан болон үндсэн хуулийн цэц дээрх нэг учир дутагдaltaй юм байнга шүүмжлэл дагуулж байгаа юм бол энэ үндсэн хуулийн цэцийн нээлттэй байдал өөрөө ингээд хязгаарлагдмал хуурмаг байна гэдэг шүүмж байхгүй юу? Би маш тодорхой санаж байна. 2016 онд шиг санаад байна. А үндсэн хуулийн одоо нээлттэй байдлыг сайжруулахтай холбоотой хууль санаачлаад улсын хурлаар батлагдаад гарахад батлагдаж дуусаагүй, эцсийн найруулгыг сонсоогүй байхад үндсэн хуулийн цэц маргаан үүсгээд тэр хуулийг хүчингүй болгох хурал хийж байсан. Тэгэхээр үндсэн хуулийн цэцэд одоо ямар хүн байгаас үр шалтгаалаад тэр үед одоо ахмадууд байсан, одоо залуучууд байна гэдгээс үр шалтгаалаад тийм нэг хаалттай байх инстинкт цаанаасаа ингээ ажиллаад байна. Байна өөрсдөө. Тийм, өөрсдөд нь. Биднээс нэг их одоо бараг л одоо үндсэн хуулийн шүүх дээд хүчин чадалтай шийдвэр гаргадаг энэ тэр гэдэг энэ нэг вакуум дотроо уул нь бол үнэхээр шүүх бол аль болох нээлттэй болох тухай яриа штэ. Манай бүх одоо шүүх дээд шүүгч дээр, эрүү иргэний захиргааны шүүхч дээр ингээд гаднаас төсөл аваад хаалттай хурал хийж болох тэр хязгаараасаа бусдыг бүгдэнгийг нь аль болох нээлттэй болохын тулд ингээд шууд дамжуулдаг хэлбэр рүү хүртэл ороод нээлттэй байдал нь биднүүсийг хардталтаас хамгаална гэдэг итгэл үнэмшилтэй ажиллаж байна шүү дээ. А гэтэл үндсэн хуулийн цэц өөрөө яг энэ соёл руу манлайлах ёстой боловч ингээд хоцроод ард нь суурч үлдэх тийм эрмэлзэлтэй байгаа гэдэг нь бол ер нь бол харагдаад л. Үндсэн хуулийн цэцийн бас нэг бус хэд хэдэн шийдвэрээс бас харагдаж байгаа шүү дээ. Жишээ нь одоо дээд шүүхийн шүүгч нар өөрсдөө манлайлаад шүүгчид нарт байдаг хамгийн чухал одоо зарчим тусгай санал. Би энэ шийдвэрт ийм байр суурьтай, ийм үндэслэлтэй оролцсон. Би олонний аялдан дагалдагч биш те. Асуудлыг шударгаар одоо миний туршлага, миний итгэл үнэмшил, миний одоо ингээд хууль хэрэглээний одоо ингээд итгэж үнэмшиж байгаа онолоор ингээ харах юм бол ийм л харагдаж байна гэдэг байр сууриа одоо бие даан илэрхийлэх. Яг гэвэл шүүгчийн хараатаас бие даасан байдал гэдэг чинь шүүгч болгонтой холбоотой асуудал учраас шүүхийн байгууллага гэдэг нэг одоо сонирхолтой этгээдэд суугаад байгаа биш. Хувь хүн болгон, хувь шүүгч болгон нь одоо энэ шударга ёсны төлөө үйл хэрэгт оролцож байгаа учраас ямар байр суурьтай байгаа гэдгийг харуулж явах хэрэгтэй. Тэгээ энэ зарчмыг дээд шүүхийг өөрсдөө манлайлаад тусгай санал гэдэг зүйлийг хийж байхад үндсэн хуулийн шүүх цэц жишээ нь бол тусгай саналыг хүчингүй болгоод шүүх дээр хүртэл энэ одоо байж болохгүй гэдэг энэ зарчмыг тунхаглаж байсан байхгүй юу. Тэгээ тэр агуулгаараа цэцийн нэг их сул дутагдaltaй тал нь энэ 9 гишүүний ямар байр суурьтай байсан гэдэг нь харагддаггүй. Зүгээр гар үсгэд зурхгүй байгаа нэг дүгнэлт гэдэг юм уу тогтоол гэдэг юмныхаа ард нуугдчихдаг. Тэгээ энэ өөрөө нөгөө хаалттай байгаагийн бас аюу тод жишээ байхгүй. Тэгээ аль болох одоо үндсэн хуулийг хамгаалж сахидаг ийм үүрэгтэй байгууллага өөрөө төрийн нээлттэй байдлыг манлайлагч байгаасай л гэж хүсэж байгаа. Тэгээ харамсалтай нь тэр тал руугаа ингээд их удаан явж байна. Өөрсдөө <clears throat> одоо нөгөө бүх юм цахимаар их тодорхой явдаг болчих. Өөрсдөө үндсэн хуулийн цэц гээд нөгөө нэг Facebook хуудастай. Нээлттэй явуулна гэж тавьсан байсан. А тэрийг тодорхой хэмжээнд энэ хэсгийг хаалттай гэдэг ч юм уу те, нээлт хаалтаа шууд дамжуулна гэсэн юм байгаагүй. 10 дугаар сарын 22-нд үндсэн хуулийн их суудлын хуралдаан нээлттэй явна гэж тавьчихсан байсан. Тэгээ эндээс эхлээд ингээд нэг юм алдаа өөрсдөө гаргаад эхэлж байгаа байхгүй. Тэгээд хурал эхэлсэн чинь <clears throat> одоо үндсэн хуулийн цэцгийн нэг ажилтан гарч ирээд нөгөө үүдэнд нь чаавас зогсож байсан телевизүүдийн зурагтаас бичижсэн юм ирээ зурагтаа унтраацсан. Тэгээ эндээс хойш хаалттай явна гэсэн дотор нэг үг хэлсэн гээд хурал даргалагч Баясгалан би мэдээгүй гэсэн зүйлийг ярьсан гэж. Та одоо ажиглагчаар сууж исэн хүний хувьд сонсч ирсэн. Яг нөө талууд тийм гомдол санал гаргаад тэгээд нөө гомдол саналыг нь аль болох нөгөө процессыг шударга ойлгомжтой тодорхой явуулаад хуралдаан даргалагч удирдах ёстой л доо. Тэгээд ойлгомжгүй зүйлүүд их байсан учраас ойлгомжгүй байдлаасаа болоод маргаанууд бас их гарсан байх эхний эхлээд. Хэрвээ ингээд нээлттэй явуулж байгаа гэдэг энэ зарчмынхаа хүрээнд нөгөө видео дүрс дамжуулалт нь тэ дуу дүрс дамжуулалт нь бас нээлттэй байна гэдэг энэ ойлголт гадна талдаа хүмүүс авчаад а ийм байдлаар ингээд цаашаа үргэлжлэх юм байна гээд хүлээж байсан чинь гэнэт хаагдангуут тэнд сэтгүүлчид цочирч байгаа шүү дээ. А нөгөөдүүр дотор байгаа хүмүүс ч гэсэн ингээд нөгөө за зөвхөн зааланд сууж байгаа нэг 30 40 хүн энийг чинь сонирхоогүй. А энэ шийдвэр цэцийн хуралдаан ер нь улсын хурал үндсэн хууль зөрчсөн юм уу үгүй юм уу, энэ цаашдаа үндсэн хууль яаж байх ёстой юм, энэ үндсэн хуулийн 19 оны нэмэлт өөрчлөлтийн утга агуулгыг яг яаж ойлгох юм гэх мэтчлэн энэ асуултыг тавиад сууж байгаа бас тэр цэцийн байшинд ирээгүй маш олон иргэд болон хүмүүс байгаа шүү дээ. А тэр хүмүүс одоо яг тэр мэдээллийг авах одоо сонирхолтой бөгөөд тэр мэдээллийг тэгж авна гэсэн итгэл үнэмшилтэй байж байгаад тэр нь гэнэт хаагдангуут бүгд жоохон цочирдсон. А тийм байдал дээр энэ чинь хаалттай яваад байгаа юм биш гээд хардалт сэрдэлт бас үүссэн. Тэгээд цэцийн хуралдаан даргалагч бол юу гэж хэлсэн бэ гэхээр цэц бол хуралдаанд нээлттэй явуулж байна. Энэ танхимд орсон хүмүүст бол нээлттэй байгаа шүү дээ. А биднээс бол шууд дамжуулахгүй ийм үүрэггүй гэж хэлсэн байхгүй юу. А гэхдээ үндсэн хуулийн цэцийн тухай хууль тогтоомж болон ДГ-ийн тухай хуулин дээр байгаа зохицуулалтаараа бол хэрвээ ийм байсан бол урьдчилаад энийг ойлгосон бол талууд дүрс дууны бичлэгийг өөрсдөө хийх эрхтэй байхгүй. Тийм, эрхтэй шүү. Эрхтэй. Тэр бэлтгэлээ хангах, а тэрийг шийдэх боломжтой байсан. Тэрийг ингээ ойлгомжтой тайлбарлаж өгөөгүй. Цэц өмнө нь бол нээлттэй бүрэн нээлттэй явна гэдэг одоо төөрөгдөл үүсгээд тэр төөрөгдлийнхаа ард бол бид ийм уламжлалтай гээд одоо зөвхөн нээлт хаалтыг явуулна, бусдыг нь бол явуулахгүй зүгээр орж ирээд эндээс сонсвол сонс гээд. Тэгээ орж ирээд сонсгонгуут сая сэтгүүлчдэд ямар хүндрэл гарсан бэ гэхээр нөө нээлттэй явуулах учраас гээд гаднаас мэдээлэл авна гэж бодчихсон байсан хүмүүс нь орж чадахгүй. Орсон хүмүүс нь гадагшаа мэдээлэл хийж буцаад орж ирэх гэхээр орохгүй, орж гарахыг хаачихсан. Тэгэхээр энэ нэг тийм одоо хуулиар нээлттэй боловч энэ нэг өөрсдийнх нь байгууллагын тогтоосон дотоод дүрэм журам болон ингээд тэр тогтож байгаа соёлоороо ингээд хагас хаалттай системээр явж байгаа нэг харагдаад тэн дээр жоохон маргаан үл ойлголттой байдал гарсан байна. Үндсэн хуулийн цэц гэж байгууллага өөрөө тийм одоо аймаар байгууллага юм. Одоо жишээ нь эндээс харагдаж штэ тий. Энэ өөрсдөө тэр үндсэн хуулийн цэцийн тухай хуулин дээр төрийн болон албаны нууц, за хувийн эмзэг сэдэвтэй холбоотой асуудлаас бусад одоо хурал нээлттэй явна гэсэн ийм заалттай юм лээ. Гэтэл өөрсдөө тэр дотор хандж байгаа байдал, гаргаж байгаа үйл явцтай би нэг зөвхөн нөгөө нэг хэвлэлд нээлттэй байх, олон нийтэд нээлттэй байх талаас нь ярьж байгаа шүү. Түүнээс үндсэн хуулийн цэцийг буруутгаад ч юм уу те ингэж хичлээд байгаа юм биш. Энэ байгууллага чинь өөрсдийнхөө ийм үйлдлээрээ хүмүүст нэг ийм хаалттай мэдрэмж өгөөд нэг ийм аймаар мэдрэмжийг төрүүлээд байгаа байхгүй юу. Яг ийм дарангуулагч мэдрэмжийг төрүүлээд байна шүү дээ. Манай төрийн байгууллагууд, албан тушаалтнууд, одоо шийдвэр гаргагч нар энэ социализмын үеийн нэг ийм хаалттай нийгмийн угшлаас салж чадахгүй. Харин тийм түрүүн та хэлж шүү дээ, уламжлал гэдэг. Чөлөөтэй нээлттэй ардчилсан нийгэмд байгууллагууд яаж ажилладаг тухай ингээд соёл биш үү? Тэр соёл байхгүй. А дээр нь үндсэн хуулийн энэ соёлыг дэмжиж байгаа утга агуулгуудыг одоо өөрсдөө бусдад ашиглахдаа хэрэглэчхээд өөрсдөө ашиглахаараа хэрэглэхгүй байх тийм сонирхлууд бас ингээд байгаад. За ямар нэгэн шийдвэр гардаг юм мэдээж нэг ялдаг талтай ялагдагч талтай тийм ээ. Тэгээ хойноос нь complain хийдэг. Эсвэл нөгөөх нь. Онгирдог ч юм, иймэрхүү зүйл их гардаг. За, энэ доторх хүрэл ер нь яг ямархуу процесстэй яаж өрнөсөн юм? Доторх цаг агаар хэр вэ ер нь? Одоо би бол ажиглагчаар үндсэн хууль судлаачийн хувьд тийм, тэгээд хууль тогтоогчийн хувьд зүгээр сонирхоод ажиглагчаар ингээд ороод бүтэн сууж үзэж байгаа байхгүй юу. За, миний хүлээлт бол юу байсан бэ гэхээр за энэ маргаан бол их сонирхолтой маргаан. Ер нь. Тэгээд засгийн газар одоо парламент хоёр хоорондоо маргаж байгаа юм шиг тийм одоо дүр зурагтай ерөнхий сайд хүсэлт өгсөн. Тэр хүсэлтийн дагуу цэц асуудлыг маргаан үүсгээд шийдэх гэж байгаа. Тэгээд парламентын дотоод гэдэс дотор буюу одоо бүрийнхээ хэрхэн яаж хэрэгжүүлж байгаа тэр дотроо хуралдаан зохион байгуулах болон шийдвэр гаргахтай холбоотой томьёолын асуудал дээр маргаж байгаа байхгүй юу. Тэгэхээр парламентын гэдэс дотортой холбоотой асуудлаар маргаж байгаа гэсэн үг. За, иймэрхүү асуудал дээр энэ эрх мэдэл хуваарилалтын хоорондын маргаан нэг талаасаа харагдана. А нөгөө талаасаа парламентын дотоод чиг одоо бүр эрхээ хэрэгжүүлэх техникийн асуудал яригдана. А дээр нь улсын хурлын гишүүд одоо тэр цэцийн маргаан дотор зарим цугас дурдагдсанчлан одоо ухамсартайгаар биечлэн саналаа илэрхийлж оролцож байгаа хэсэг асуудал яригдана ч гэдэг юм ингээд. Тэгээ энэ асуудлууд илүү гүнзгий, суур шинжтэй, үндсэн хуулийн яг л нэг онол, арга зүй тэр бүх талаасаа ингээ хөндөгдсөн тийм сонирхолтой маргаан үүсэх болов уу гэдэг хүлээлттэй байсан. Тэгээ харамсалтай нь бол тийм маргаан үүсээгүй. А нэг талаасаа одоо ингээд нөгөө маргалдагч талуудын байр суурь болон эрх ашиг тэнд чинь ингээд нөгөө энэ хуралдаанд оролцохдоо хүртэл байршлаа яаж одоо авж байгаагаасаа шалтгаалаад ингээд зөндөө эрх шинэ хөндөгдөж байгаа байхгүй юу. Тэгээ тэр асуудалтай холбоотой асуудлаа тавих болгонд ер нь бол тэгэл нэг хана мөргөж байгаа юм шиг урьдчилаа төлөвлөсөн зохион байгуулалт дотор ороод явж байгаа юм шиг ингээд нэг тийм дүр зургууд харагдаж эхэлж байгаа. Нэг. Хоёрдугаарт нь асуудлын гүн рүү орохоос илүүтэйгээр зүгээр л байдаг ховж тий гудамжинд жирийн иргэд зүгээр л одоо энгийн үндсэн хуулиар нарийн мэршээгүй тий тэрний цаана байгаа онол үзэл санааг тийм нарийвчилж одоо танилцаж боловсрол эзэмшээгүй хүмүүс зүгээр л тий өөрсдийн хувийн сэтгэлдээрээ асуудалд хандаж ярилцж байгаа юм шиг л одоо юм болж хувирч байгаа байхгүй юу. За, нөгөө талаасаа ингээд ер нь манай ингээд том дүр зургаар нь харахаар уул нь үндсэн хуулийн шүүх гэдэг бол асуудлыг том зургаар нь гүн гүнзгий одоо шийдвэрлэхийн тулд дараа нь энэ нь өөрөө жишг болоод цаашаага үндсэн хуулийн хөгжилд хувь нэмэр оруулахын тулд ингээд цар хүрээн ч дээр одоо шүүх хуралдааны одоо бэлтгэл нь ч дээр асуудлыг авч үлдсэж байгаа хараа ч дээр ер нь бол далайцтай байх ёстой. Тэгээ харамсалтай нь ингээ харахаар ер нь маш учир дутагдaltaй байсан. За, нөгөө талаасаа маргаж байгаа талууд сэтгэл хөдлөл хэтэрхий өндөртэй байсан. Үндслээ гаргаж ирж ярихаас илүүтэйгээр зүгээр л улс төрийн мэдгэлүүд хийгээл тэ. А ер нь бол ингээд жагсаал цуглаан дээр юм уу эсвэл одоо сонгуулийн үеэр одоо үг хэлж байгаатай адилхан үйл явц болж байгаа байхгүй. Тэнд үндслэл ямар нэгэн гаргалгаа шийдэл рүү шахаж байгаа одоо тактик ч харагдахгүй байгаа байхгүй. Зүгээр л нэгэн шийдвэр урьдчилан захиалчихсан. А нэг хэсэг нь тэр шийдвэрийг нь биелүүлэх жүжиг тоглож байгаа. А нэг хэсэг нь тэрийг нь маш ихээр хардаж те. Оо эдгээр ингэж байгаа учраас би гэдэг нэг тийм зүгээр л сэтгэл хөдлөл сэтгэл хоёроо ингээл хөөсрөл харагдаж. За, дараагийнх нь зүгээр нэг анзаарсан зүйл өөрөө ер нь манай үндсэн хуулийн хөгжил 1992 оны үндсэн хуулиас ингээд даваад цаашаа ингээд тэлээд энэ нийгмийн амьдралыг улс төрийн үйл явцыг ингээд тодорхойлж харахуйцаар урд нь алхах ёстой шүү дээ. За, тэр бол байхгүй болсон юм байна гэж одоо тийм мэдрэмж төрсөн. Ер нь өлгий дотроо улам бүр ингээд хөтлөөл ингээд илүү ингээд хумигдаж явцуураад л байгаа дүр зураг харж байна. Үндсэн хууль бол ингээд өлгийнөөсөө гараад те алхаад ингээд 33 жил болж байна гэдэг чинь бол эдгээр 90 цент төрсөн байх ёстой шүү дээ. А гэтэл тэрийг тийм хэмжээнд аваачих гол механизм маань бол ерөөсөө болоогүй юм байна гэдэг харагдсан. Бид үндсэн хуулийн цэцийг үндсэн хуулийн шүүх болох ёстой, шүүх байх ёстой л гэж яриад байдаг боловч яг шүүх байх тэр хэмжээний процесс, тэр хэмжээний одоо маргаан шийдвэрлэх соёл гэдэг бол тэнд бойжоогүй байна. За, шүүгч нарт тавигдах шалгуур ч гэсэн ер нь бол тэ тэнд бол одоо Монголын хамгийн том. Ер нь л үндсэн хуулийг судалсан боломжийн туршлага мэдлэгтэй болсон тэр хэсэг нь л байгаа шүү дээ. А тэр хэсэг маань ч тэр ер нь бол ингээд асуудлын гүн рүү орох зориг байхгүй байна уу? Эсвэл асуудлын ингээд яг тэр цаад нюанс одоо уг үндсүүдийг гаргаж ирээд одоо энэ маргааныг одоо завшааныг ашиглаад парламентыг засаглалын хувьд төгөлдржүүлэх, үндсэн хуулийн агуулгыг ч тэлэх, засгийн газрыг ч эрх мэдэл хуваарилалт тэнцэлт баланс дээр нь те одоо байр суурьтай нь болгох гээд тэр чиглэл рүү алхах хүсэл эрмэлзэл их дутуу, зөвхөн ингээд нэг явцуу жижигхэн нүхээр хараад тэр нүхэн дотроо их ухаантай хүмүүсийн цугларал шиг харагдах өнцөг болчихж байгаа юм шиг гэсэн тийм болгоомж бол мэдрэгдсэн. Маргалдагч талын улсын хурлын талын итгэмжлэн төлөөлөгчид хурал эхлээд нэг удаагүй байхад гараа явцсан. Хурлыг орхиод гараа явцсан. Тэгээ эргэж орж ирээгүй. Ингээд цаашаагаа засгийн газрын төлөөлж байгаа төлөөлөгч болон за нөгөө талаас гэхүүдээ одоо тийм ээ улсын хурлыг төлөөлж байгаа талаас улсын хурлын ерөнхий нарийн бичгийн дарга Баасандорж ганцаараа суусан. Тэгээ ингээд олон цаг үргэлжлээд хаалттай үргэлжлээ явсан энэ хурал. Энд зохицуулалт байгаа юм уу одоо? Ер нь бол дахиад зохицуулалт байхгүй. Нөгөө үндсэн хуулийн цэц маань үндсэн хуулийн шүүх болоогүй байгаа гэдгийн том илэрхийлэл юм байсан. А Баасандорж улсын хурлыг итгэмжлэн төлөөлөгчөөр оролцож байгаа бол цэц гэрчээр дуудсан. Тэгэхээр нөгөө улсын их хурлыг тэг гэрчээр одоо хамгаалж тийм байр суурь илэрхийлэл хамгаалж байр суурь илэрхийлэх субъектуудыг нь гэрчээр дуудчихаад зөвхөн гэрчийн одоо байр суурин дээрээс асуулт тавихаар тэнд улсын хурлын байр суурь угаасаа харагдахгүй гэсэн үг байхгүй юу? А ер нь бол одоо жишээ нь ингээд ийм маргаан гарч ийм маргаантай холбоотойгоор гэрчээр дуудах тий тайлбар авах шаардлагууд бол аль аль талд үүснэ штэ. А гэтэл аль аль талынх нь саналаар гэрч дуудагдаж байгаа юм уу гэхээр үгүй. Зөвхөн цэцийн нүдээр гэрч дуудаж байгаа байхгүй юу? Тэгээд гэрчээр дуудаж байгаа тэр нүдээр нь харахаар одоо жишээ нь улсын хурлыг төлөөлөд итгэмжлэн төлөөлөгч гээд улсын хурал явуулж байгаа хүмүүсийг ямар ч наан хурал бэлтгэх ажиллагааныхаа хүрээнд энэ болж байгаа болоогүй ингээ наан чинь нэг тийм одоо бас ойлголцол юм уу ингээд нэг тийм хуулийн нэг гарц гаргалгаатай юм яригдах ёстой шүү дээ. Тийм огт байхгүйгээр цэц бол энийг гэрч гэж үзэж байгаа учраас итгэмжлэн төлөөлөгч оролцохгүй. Магадгүй улсын их хурал 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санаатай холбоотой, тэрнтэй холбоотой ажлын хэсэг, тэрнтэй бүр мөнгө төгрөг аваад гэрээ хийсэн одоо хүмүүсийг гэрчээр дуудаж болно шүү дээ. Яг тэр гэрчээр дуудахад энэ маргааныг одоо эхлүүлсэн Мөнхсайхан гэдэг хүн бас гэрчээр дуудагдах магадлалтай байгаа байхгүй. А гэтэл гэрчээр дуудах магадлалтай хүн нь тэнд шийдвэр гаргагч болоод сууж байдаг. Улсын хурлыг итгэмжлэн төлөөлөгч болоод орж ирж байгаа хүн нь итгэмжлэн төлөөлөгчийн ажлыг хийж чадахгүй гэрч болж байдаг гэдэг чинь энэ нь өөрөө due process гэж ярьдаг. Шударга ёсны процессын хувьд бол маш ашиг сонирхлын зөрчилтэй бөгөөд утга муутай зүйл байхгүй. Тэгэхээр ийм зүйлүүдийг хүртэл шийдэх шийдэл гаргах боломж байхгүй. Тэгэхээр энд нөө тэнд шүүх байна гэдэг одоо боломж нь бол муу гэсэн үг байхгүй юу. А яг хав энэ дахиад юутай холбоотой гэхээр бид өөрөө үнэхээр үндсэн хуулийн цэцийг шүүх болгоё гэж бодож байгаа бол энэ процессын хуулийг шүүхийн хэмжээнд хийх ёстой юм байна. А энэ шүүхийн зарчмуудад одоо зүгээр энгийн стандарт болсон тэр зарчмуудыг яаж үндсэн хуулийн цэцийн стандарт болгох вэ гэдэг талаар бас ингэж жоохон бодох ёстой юм байна гэдэг зүйл рүү тэр үед одоо бодогдож эхэлж байна. Гэрч гэдэг хүн ер нь яг ямар үүрэгтэй шүүх хуралд оролцдог? Болсон үйл явдлыг гэрчлэх үүрэгтэй байхгүй. Тэгэхээр аль нэг талын ашиг сонирхол байр суурийг илэрхийлэх үүрэггүй. Хурлын үйл явцаас харж байхад Баасандорж ерөнхий нарийн бичгийн дарга хэдэн цагийн туршид байцаагдаж байгаа шинжтэй ер нь яг улсын хурлыг төлөөлж байгаа шинжтэй асуултад хариулсан байлээ шүү дээ. Хуралдаанд оролцож байгаа цэцийн гишүүд ч тэр засгийн газрын байр суурь ч тэр те хуралдаан даргалагчийн хувьд ч тэр яг нэг заалтыг л маш их олон асуусан байлээ шүү дээ. Тэр нөгөө ерөнхийлөл сайдыг огцруулах нөгөө нэг хууль үндсэн хууль зөрчсөн гэдэг байгаа нэг 43 1 дээр. Энэ үндсэн хуулийн маргаан үүсээд үндсэн хуулийн шүүх дээр энэ маргааныг шийдвэрлэх гэдэг бол нэг талаасаа шинжлэх ухааны хувьд, нөгөө талаасаа үндсэн хуулийн хөгжлийн хувьд, нөгөө талаасаа энэ эрх мэдэл хуваарилалтад оролцож байгаа субъектүүдийн үйл ажиллагаа арга барилын хувьд, Энэ танин мэдэхүйн хувьд гэх мэтлэн ингээд маш олон зүйл дээр ач холбогдолтой үйл явц байгаа байхгүй. Тийм учраас ингээд тэнд очиод ямар нэгэн ашиг сонирхолгүйгээр хөндлөнгийн байр суурнаас ажиглаад сонирхоод маш олон судлаачид, оюутнууд, нийгмийн одоо тодорхой бүлгийн хүмүүс тэнд суугаад ингээд үзэж байгаа байхгүй. Энэ чинь өөрөө ер нь бол дахиад энэний ард ингээд олон зүйл өөрчлөгдөнө, олон мэдлэг харьцан сэлгэлцээнд орно гээд юм болж байгаа. Тэгээд зөв би нөгөө жоохон хүлээлтээс доогуур байлаа гэж хэлээд байгаа учир шалтгаан нь юу гэхээр маш олон одоо хэрсүү бөгөөд ухаалаг асуултууд байсан. Тэр асуултууд тэр хуралдаан дээр ерөөс асуугдаагүй. За, эхний асуулт. Ямар ч үндсэн хуулийн шүүх. Тэр дундаа манайхны тэмүүлдэг Австри Германы загварын үндсэн хуулийн шүүх дээр ийм юм үүсгэхэд эхнээд ямар асуулт тавигддаг вэ гэхээр энэ эрх мэдэл хуваарилалтын хоорондын маргаан мөн үү гэдэг асуулт тавигдана. Эрх мэдэл хоорондын маргаан мөн бол эрх мэдэл хоорондын оролцогчийн нэг нь нөгөөдөхөө үндсэн хуулийн шүүхэд ийм байдлаар одоо маргаанд дуудаж болно. За, тэгэхээр гүйцэтгэх эрх мэдэл, хууль тогтоох эрх мэдлийг үндсэн хуулийн шүүхэд өгч байна. За, ямар асуудлаар? За, эхнийх нь ингээд өнцгийг ингээ харахаар, за, улсын хурлын даргалагч хурал чуулганы нэг даргалж байгаа. Тэр дэд дарга байна уу, дарга байна уу хамаа байхгүй. Яг тухайн үед бол даргалагч буюу улсын хурлын даргын чиг үүргийг хэрэгжүүлж байгаа субъект улсын их хурлыг үндсэн хуулийн бус замаар одоо хуралдуулж шийдвэр гаргахад хүргэлээ. Үндэс мөн үү? Мөн шүү дээ. Мөн. За, хоёрт нь чуулганы ирц 16 17 оны 16 17 өдрийн одоо ирцийн бүрдэл болон ингээд чуулган хуралдаж байгаа үйл явц маргаантай байна. Мөн үү? Байж болно. А энэ маргаантай ирцээс гарсан шийдвэр үндсэн хуулийн бус уу? Эсвэл санал хураалтын хэлбэр нь үндсэн хуулийн бус байснаас болоод шийдвэр нь үндсэн хуулийн бус уу? Энэ маргаан байж болно шүү дээ. За, маргаан. За яг энэ маргааныг гомдол гаргаж одоо шийдвэрлэх субъект нь одоо маргаан үүсгэх тэр хүсэлт гаргах субъект нь засгийн газар мөн үү? За, ийм асуудал эхлээд тавигдана. Энэ дээр хариулт хэрэгтэй. Одоо жишээ нь хүмүүс ингээд асуугаад эхэлж байгаа байхгүй юу? А гэтэл яг саяны үймээнээр нүүрсчидтэй тэмцэж байгаа шударга засгийн газар одоо тэглээ тэглээ гэдэг энэ бужигнаан дотор зүгээр хамгийн энгийн стандарт ийм асуултыг асуух боломж гарахгүй байгаа. Аль ч тал нь. Үндсэн хуулийн цэцэн ч энд одоо анхаарах хүсэл сонирхол байхгүй. Дахиад яг энэний ард дахиад ямар асуудал хөндөгдсөн бэ гэхээр, за, тэр өдрүүдэд болсон үйл явц том дүр зургаар юу байсан юм? Үндсэн хуульд маш тодорхой заасан засгийн газрыг албан ёсоор улсын хурлын гишүүд тоондоо хүрээд засгийн ерөнхий сайдыг огцруулах хүсэлт гаргасан бол улсын их хурл 3 хоногийн дараа хэлэлцээд 10 хоногийн дотор шийдвэрлэнэ. 10 хоногийн дотор шийдвэрлэх хугацаа нь 17 оны өдрийн 13 цагт дуусна. А 16-нд хурал нь нэгдэж чаддаггүй, эрс нь бүрддэггүй. 17-нд хурал нь нэгдэж чадахгүй, эрс нь бүрдэхгүй бол яах вэ? 13 цаг дуусчвал улсын их хурл үндсэн хуульд заасан хугацаанд асуудлаа шийдэж чадахгүй үндсэн хууль зөрчлөө гэдэг маргаан руу очино. А энэ маргаан руу очивол энэний ард үр дагавар юу вэ? Магадгүй улсын их хурл одоо бүр эрхээ хэрэгжүүлэх чадамжгүй гэдэг зүйл рүү ярих уу? Тэгнэ. А дээр нь дахиад энэний ард үр дагавар нь юу вэ гэхээр асуудлаа шийдэж чадаагүй бол шийдэгдээгүй засгийн газар яах вэ? Дахиад ийм нэг үл ойлголцох маргаан руу очих байхгүй юу? А гэтэл энийг мэдчихэж маш тодорхой ухамсартайгаар ойлгож байгаа учраас засгийн газрын зүгээс улсын их хурлын чуулганы ирцийг бүрдүүлэхгүй байх алхам хийж байна. Бараг 40 гишүүнийг улсын их хурлын чуулганд оруулахгүйгээр барьж байна. Нэг ч улсын их хурлын одоо тэр чуулганд эрсэндээ орсон одоо юу засгийн газрын гишүүн байгаагүй. А засгийн газрын яг тэр энэ асуудал дээр засгийн газрын талд зогсож байсан улсын их хурлын гишүүд орж ирэхгүй байсан. А ирц бүрдлээ гэнгүүт ерөөсөө минут хүрэхгүй хугацаанд дотор яасан. Бүгд ороод ирж суучихсан. Тэгэхээр энэ чинь зохион байгуулалттайгаар улсын их хурлын чуулганыг одоо. Хуралдуулахгүйн төлөө ингээд хаалт хийгээд зогсож байгаа байхгүй. А яг энэ үйл явц чинь юу вэ? Энэ бол үндсэн хуулийг буюу одоо үндсэн хуулийн дэг журмыг эвдэх буюу төрийн эрхийг хууль бусаар авах гэдэг тэр үйлдэл чинь энэ шүү дээ. Яг жинхнээр бол. А гэтэл энэ тухай хэн ч ярихгүй. Үндсэн хуулийн цэц дээр ч энэ тухай ярилцах боломж байхгүй байж байгаа байхгүй юу? Яг гэвэл энэ тухай ярилцах бүх үе таалгыг ингээ хааж штэ. Тэгэхээр нэг том дүр зургаараа асуудлыг харах боломж нь энэ тохиолдолд ерөөсөө байсангүй. Тэгэхээр би нөгөө дахиад ухаалаг асуулт, энгийн рационал одоо хуулийн асуултуудад хариулт өгөхийн тулд л одоо энэ маргаан үүсэж байгаа. Хариулт өгөхийн тулд үндсэн хуулийн шүүх оршин тогтнох гэж байгаа шүү дээ. А гэтэл энэ асуултууд дахиад явсангүй. Дахиад яг харгагүй ингээд маргаж байгаа хоёр тал. Би өөрөө бол маргаж байгаа хоёр талын аль нэг нь биш. Маргаж байгаа хоёр тал. А маргаан бол хаанаас эхэлсэн бүгд нь мэдж байгаа тий. Эрх баригч намын даргын сунгаанаас эхлээд тэр нь засгийн газар, улсын их хурл, одоо үндсэн хуулийн маргаан хүртлээ даамжирч явж байгаа. А энэ нүгээр шийдэл ерөөсөө шийдэгдээгүй тий. Тэнгүүд маргаж байгаа хоёр тал хоёулаа улсын их хурлыг үндсэн хууль зөрчих булан руу шахсан. Хоёулаа. Засгийн газар нь болохоор яаж шахсан бэ гэхээр улсын их хурл хуралдаж чадахгүйгээр үндсэн хуулийн хугацааг дуусгах. А нөгөө тал нь яаж шахсан бэ гэхээр саналын томьёол нь үндсэн хууль зөрчсөн хэлбэрээр улсын их хурлыг одоо шийдвэр гаргах руу шахсан. Ингээд хоёр тал хоёулаа үндсэн хуулийн дэг журмыг, үндсэн хуулийн одоо үзэл санааг улсын хурлаар зөрчүүлэх гэж шахаж байгаа байхгүй. Хоёр тал хоёулаа. Эрх баригч намын хоёр тал. Яг энэ тохиолдолд улсын их хурл яах вэ? Ямар шийдэлд хүрэх вэ? Одоо ардчилсан нам энэ тохиолдолд шийдэл гаргах эхэлж байгаа байхгүй. За ямар ч байсан 16-нд энэ үндсэн хууль зөрчсөн томьёололтой холбоотойгоор улсын хурл хуралдаж болохгүй. А 17-ны 13 цаг хүртэл улсын хурл хуралдах юу байна вэ? Боломж байна. 17-ны 13 цагаас хойш улсын хурл шийдвэр гаргахгүй дуусвал үндсэн хуульд заасан маш тодорхой хугацаа заасан тэр хугацаатай шийдвэрийг улсын хурл гаргаж чадаагүй гэж үндсэн хууль зөрчсөн. Үндсэн хуулийн хямрал руу очно. Тэгээ хоёр тал хоёулаа үндсэн хууль зөрчсөн ийм булан руу биднээс шахаад байгаа бол за 16-нд бол ямар ч байсан одоо үндсэн хууль зөрчсөн томьёоллоор хурал хуралдахгүй. А 17-нд бол үндсэн хууль зөрчсөн улсын их хурл хуралдах чадамжгүй гэдэг шийдвэр одоо нөхцөл байдал бол хүрч болохгүй. Хоёр муугийн нэгийг сонгоно. Ерөөсөө. За хоёр муугийн нэгийг сонгонгуут энэ бол хамгийн муу хувилбар. Бүр улсын их хурлыг тараах, улсын их хурлыг чадамжгүй гэж болгох гэж байгаа. Тэгээд энэ бол бүр засгийн газардаа барьцаалагдсан улсын их хурл гэдэг тэр кейс рүү очих гэж. Тэр тохиолдол руу очих гэж. За энэ нь бол улсын их хурлыг даргалж байгаа хүн санаатай юу, болгоомжгүй юу, алдаа гаргаж байгаа техникийн шийдэлтэй алдаатай үндсэн хуулийн зөрчил. Тэр үндсэн хуулийн зөрчлөө үндсэн хуулийн шүүх ард нь хянаад засаад явбал болно. А энийг засах боломжгүй. Яг гэвэл дахиад цаг хугацаа ухрааж чадахгүй учраас засах боломжгүй алдаа. Засах боломжгүй алдаа руу явах уу эсвэл үндсэн хуулийн цэц дээр засагдах боломжтой алдаа руу явах уу гэдэг хоёр сонголт руу очингуут 17 оны өглөө ардчилсан нам за бид ирцийг бүрдүүлнэ гээд ороод сууж байгаа байхгүй. Тэгээд чуулган шийдвэр гаргахад 111 гишүүн. Би яг тэр өдөр цаг хугацаанд бүр зургийг аваад Facebook болон Twitter дээр одоо нийтэлсэн. Засгийн газрын гишүүд нь ороод ирчихсэн. Нөгөө хоёр бойкотлж байсан тэ хоёр тал хоёулаа орж ирээд бөөнөөрөө сууж байгаа. Яг тэр зургийг аваад. Тэгэхээр энд дахиад ямар асуудал хөндөгдөх ёстой байсан бэ гэхээр үндсэн хуулийн цэц дээр дахиад нэг маргааныг эцэслэхийн тулд шийдэл явах байсан. Улсын их хурлын бүрэн эрх, засгийн газрыг огцруулах хэсэг. Улсын их хурлын өөрийнх нь одоо үндсэн зарчим, улсын их хурл хуралдах, шийдвэр гаргах чадвартай байх ёстой. Тэгэхээр улсын их хурл 111 гишүүн ирцэнд байгаад за тэр нөгөө ирцэндээ байсан байгаагүй гээд 19 цэц дээр яригдаа 19 яригдаад байна шүү дээ. Тэр 19-ийн чинь бараг 10-аад нь биечлэн тэр одоо чуулган дээр орж ирээ суучихсан байсан. А санал хураалт болоход яасан гэхээр одоо аймхай гэх юм уу, хоёр дүрдээ гэх юм уу, юу гэж хэлэхийг мэдэхгүй. А ямар ч байсан ингээд нүрээ харуулад би бол одоо суухгүй. Миний өмнөөс одоо уншуулсан хурам саналаа илэрхийлнэ гээд чуулганы тамгиас зүгээр гараа явчихсан. А үндсэн хууль болон улсын хурлын дэг хууль нар маш тодорхой байгаа. Үндсэн хуульд зөрчсөн санал хураалт хийх гэж байгаа бол албан ёсоор хэлээд. Гарах эрх нь тэр хүмүүст байгаа боловч тэр эрхээ нэгэн ч эдлээгүй. Албан ёсоор тийм байр суурь нэгэн ч илэрхийлээгүй. А зүгээр дараа нь те нөхцөл байдал хаашаа хувирснаас шалтгаалаад баг зүүж дүр тоглож байгаа гишүүд бол байгаа. А 16-ны хуралд ирцэнд орсон мөртлөө 17-ны хуралд ирээгүй гишүүд бас байгаа. Тэгэхээр ямар ч байсан тэр 19-ыг хассан ч гэсэн тэнд яасан байна вэ? Чуулганд орж ирээ биеэрээ сууж байгаа 64-өөс дээш бараг 90 гишүүн сууж байгаа байхгүй юу? 90 гишүүн биечлэн чуулгандаа сууж байхад тэр чуулганыг, тэр улсын хурлыг ирцгүй гэж үзэх ямар ч боломж байхгүй. Ирцийг бүртгэх бол техникийн асуудал. Чуулгандаа биечлэн суугаад хурал явж байгаа бол энэ бол факт. Фактыг техникийн асуудлаар унагаж ерөөсөө болохгүй. Одоо аль ч парламентад, ямар ч Герман ч байна уу, Америк ч байна уу, парламентад, парламент бол байнгын мэргэжсэн парламент гэдээ бид нар чинь одоо саяхан хэдэн жилийн ойгоо хүртэл одоо тэмдэглэв дээ парламент тий. Парламент хэрвээ энэ нийтийн танхим буюу парламент энэ л юм бол парламент заавал хуралддаг байх ёстой. Хуралдахгүй барьцаанд ороод тэр дундаа гүйцэтгэх эрх мэдлийн барьцаанд ороод хуралдахгүй байгаа парламент гэдэг бол одоо энэ бол үндсэн хуулийн зөрчил. Парламентыг хуралдуулахгүй гэж байгаа гүйцэтгэх эрх мэдэл байгаа бол энэ бол үндсэн хуулийн эсрэг гэмт хэрэг. Энэ зарчмыг хэрэгжүүлэхийн тулд сая одоо саяны 2 3 өдөр юу болсныг та бүхэн анзаарсан байх. Чуулганд ирсэн нь хүрэхгүй. Парламент заавал хуралдах ёстой, тий? Парламентын хурлын чуулгандаа заавал орж ирж суугаад энэ парламентын хуралдааныг хийх ёстой хүмүүс нь ирцэндээ орж ирэхгүй боловч гадаа нь хэвлэлийн хурлыг суугаад. Тэгээ ээлжлээл ингээл. Тий, ордон дотор хоёр тал ээлжлээл тий хэвлэлийн багварлыг хийгээл сэтгүүлчдэд юм яриа суугаад байдаг. Тэр хүмүүс тэр ярьж байгаа зүйлээ чуулганы танхимд орж ирээд ярих ёстой болохоос биш гадаа нь тий хэвлэлийн хурлыг хийж болохгүй байхгүй юу? Тэр хүмүүсийг хууль тогтоо гэж ард иргэд сонгохдоо чуулганыхаа танхимд орж ирээд олон цөөхөөр асуудлаа шийдээд үндслүүдээ яриад ямар үндэслэл ямар буруу байгаа гэдгээ тэр шийдвэрээ шийдээд яваа. Шийдээд яваад олон цөөхөөр явбал олонхийнх нь зөв болооч цөөхийнх нь одоо энэ удаа бол та нарын шийдэл бол гарсангүй гээд явна. Парламентын гол ажиллах зарчим энэ. Гэхдээ энэ чинь нэг зарчимд л одоо захирагдах хэвээр. Үндсэн хуулийн хил хязгаарт захирагдах хэвээр. А гэтэл харамсалтай нь энэ бүхнийг ярих биш, зүгээр л угаасаа улс төрийн захиа даалгавар юм уу эсвэл юу юм мэдэхгүй нэг цонх руу хараад нэг зүүнний шүүгч шиг нэг нөхөн олон харцан тэрүүгээр энэ асуудал яаж чихэж оруулах вэ гэдэг одоо тийм зүйл болчихоо гэдэг хардал үүсгүүц хэмжээний юм болж хувирч байгаа байхгүй. За дахиад одоо яг энэ маргаантай холбоотой нэг үүссэн юм. Би түрүү цухас хэлсэн. Эрх мэдлийн байрлалтай холбоотойгоор. Яг үндсэндээ үндсэн хуулийн шүүх рүү одоо гомдол гаргах субъект нь энэ тохиолдолд хэн байсан бэ гэвэл парламентын дотоод гэдэс дотрын асуудал байсан. Бид нар дэг зөрчөөд хуралдаад байна. Нэг Тэгсэн дэг нь зөрчигдөөгүй байсан. Дэг бол ерөнхийдөө яг хуучнаар байж байгаа байхгүй. А бид нар үндсэн хууль зөрчсөн дэгээр юм уу эсвэл үндсэн хууль зөрчсөн практикаар энэ асуудлыг шийдэх гээд байна. Яг л 19 онд үндсэн хууль зөрчижлээ шүү дээ. Шинэчлэгдчихлээ шүү дээ. Тийм учраас энийг өөрчилье гээд хэсэг хүн хэлсэн. Хуралдаанд орохын өмнө би ч гэсэн бас хэлсэн. Үндсэн хууль дээр маш тодорхой цагаан дээр хараар ийм байна. Байнгын хорооны санал дүгнэлтийг сонсно. Уг асуудлаар улсын хурал шийдвэр гаргана. Уг асуудал гэдэг чинь нөгөө өргөн барьсан нөгөө гишүүдийн 51 гишүүн байл хэд билээ гишүүний өргөн барьсан тий тэр гишүүдийн санал байна. Тэрүүгээр санал хураана штэ. Гэсэн чинь тэнд хэдэн нэг муухар нөхөр яасан. Нөгөө нэг хурууны хээгээ үлдээсэн хүмүүсийн саналыг өөрсдийнхээ саналаар нэмж тоолох бодлого бодоод тий толгой нь ажиллаад тэгээд яг энэ хэлбэрээр үндсэн хууль зөрчсөн ч гэсэн хамаагүй санал хураагаад бид ялж байвал одоо ялагчид буруугүй гэдэг одоо улс төр дээрх зэрлэг зарчмаараа шийднэ гэдэг тийм тулгалт хийгээд явсан. А тэр тулгалт бол үндсэн хуулийн цэц дээр маргаан болж очих нь ойлгомжтой. Ерөнхийлөгч яг энэ үндслээр хоёр тавих нь ойлгомжтой. Ардаа байгаа энэ хоёр одоо ойлгомжтой асуудлыг хамаагүй ингээл бүх юм замраагүй болж л байвал бидний хувьд сайн гэдэг муухар одоо бодлороо тулж байгаа. Нөгөө талд нь бас яг бас нэг адилхан муухар энэ хоёр хүн. Тэгээд одоо санал хураалт маягтай юм явж байна. А энийг зогсооё гэж байгаа бол одоо. Тэр тэгэн тухай хуулин дээр байгаа. Хурууны хээгээрээ санал өгсөн болж жүжиглэдэг энэ боломжийг байхгүй болгох хэрэгтэй. Зарчим нь нэг. Хоёрдугаарт нь үндсэн хуулийн 19 оны нэмэлт өөрчлөлтөөр дараа дараагийн ийм асуудлууд дээр одоо байнгын хорооны одоо юу санал гэдэг биш, тодорхой оруулж өгөх хэрэгтэй. Тэр анх хэлэлцэж байгаа шийдвэрийн санал гэдгээрээ орж ирэх жишгтэй болох юм байна. Тодорхой болох хэрэгтэй. За, гурав дахь нь одоо миний бүр маш тодорхой хэлэхийг хүсэж байгаа зүйл бол энэ маргаан засгийн газар гомдол гаргах маргаан мөн үү? Өөрөөр хүсэлт гаргах. Энэ маргаан улсын хурлын цөөнхийн гомдол гаргах маргаан биш байсан юм биш үү? Одоо Германы үндсэн хуулийн шүүх яг ийм л асуултууд хариу өгнө. За, улсын хурлын биднээсээ хуралдаж байгаа дэг болон биднээсээ хуралдаж байгаа саналын томьёол үндсэн хуулийн зөрчилтэй байгаа учраас энэ бол одоо буруу байна гэж хэлж байгаа тухайн асуудал дээр цөөнх болж байгаа хэсэг 4-1 юм уу 3-2-ын гар үсгээрээ үндсэн хуулийн шүүхэд одоо хүсэлт гаргаад тэр хүсэлтийн дагуу шийднэ. Тэнд засгийн газар биш. Нөгөө муухарлаад байсан олон болох гээд муухарлаад байгаа нэг хэсэг энэ дээр биднээс бол биш байна гэж зогсож байгаа нэг тэр хоёр үндсэн хуулийн шүүх дээр очиод байр сууриараа маргалдах хэрэгтэй байхгүй. Улсын их хурлын буюу парламентын гэдэс дотор руу орж ирж байна. А өмнө нь яг ийм тохиолдлууд хэд хэд гарсан. Парламентын дархлаа гэдэг чинь яг энийг хэлж байгаа. Парламентын ёс гэж энийг хэлж байгаа. Засгийн газрыг бол ард түмэн сонгодоггүй. Засгийн газар бол парламентаас мандат авдаг. Засгийн парламентыг бол ард түмэн сонгодог. Тэгээ мандатын эх үүсвэр ард түмний бүх одоо ингэж засгийн бүх эрх ард түмний үүсгэлтэй. Ард түмэн өөрийн сонгож байгуулсан төлөөллийн байгууллагаараа дамжуул засгийн эрхийг барина. Засгийн эрхийг барьж байгаа энэ байгууллагыг засгийн газар нь чи ингэж ажиллах ёстой. Танай дэг ийм байх ёстой. Тэ санал хураалтын томьёолол чи ингэж явах ёстой гэх мэтчилэн одоо засгийн газар нь парламентын гэдэс дотор орж ирж байгаа байхгүй. За энийг бол харин юу гэж хэлдэг вэ гэхээр уучлаарай, эрх мэдэл хуваарилалтын амин сүнс болсон зарчмаар бол гүйцэтгэх эрх мэдэл бол парламентын гэдэс дотор орох эрхгүй байна. Парламентын гэдэс дотор руу үндсэн хуулийн шүүхийг ашиглаж орох эрхгүй байна. Харин үндсэн хуулийн шүүх дээр энэ бол маргаан байна. А энэ маргааныг эх үүсвэр нь хэн байх вэ гэхээр нөгөө яг санал хураалтанд ороод шүүмжлээд цөөнх болоод байгаа тэр хэсэг чинь байна. Тэгэхээр тэр хэсэг бол яасан? Ард түмнээс мандат авсан хэсэг мөн үү? Мөн. Хууль тогтоох эрх мэдлийн нэг хэсэг мөн үү? Мөн. Тэдний гомдлоор, тэдний мэдээллээр, тэдний хүсэлтээр шүүх энэ гомдлыг авах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бямба цогт засгийн газрыг төлөөлж биш. Тэр хэсгийг төлөөлж одоо үндсэн хуулийн шүүх дээр маргаж явах хэрэгтэй байхгүй. Гэтэл хамгийн одоо ач холбогдолтой агуулгыг зөв харах энэ их маргаан ч гэсэн саяны энэ бужигнасан тоосон дотор харагдахгүй. Харахыг хүсэхгүй байгаа байхгүй. За би дахиад өмнө нь ийм жишээ тогтож байсан. Парламент ёсыг хамгаалах хүсэл зориг байгаагүй улс төрийн хийрхэлдээ бүгд живж байсан гэдэг тохиолдол хэлье. Мянган Энхболд гэдэг хүнийг улсын их хурлын даргаас огцруулах гэж байгаа. А хэн огцруулах гэж байгаа? Улсын их хурлын гишүүд л тий. Улсын их хурлын гишүүд одоо хэнээр өөрсдийгөө даргалуулах даргалуулахгүйг мэдэх бүр эрхтэй байхгүй. Тэгээ энэ асуудлаа шийдэх гэсэн чинь тухайн үед Баттулга гэдэг ерөнхийлөгч хуулийг нь санаачилж байгаа. Хэрвээ тэр үед мэргэжлийн парламентт ёсны тухай зөв ойлголт байсан бол улсын их хурлын гишүүд юу байх вэ гэхээр энэ бол бидний дотоод асуудал. Ерөнхийлөгч хууль санаачилж энд орж ирж болохгүй гэж зогсоох хэрэгтэй байсан. А гэтэл тэр үедээ бол яасан гэхээр нэг одоо нийгмийн хамгийн муу муухай хүн бол Миенгомбын Энхболд гэдэг хүн. А нөгөө тал нь бол ингээд энэ нэг аймшгийн муухай мангас ийм шижгийн одоо нийгмийн бүх буруутгалыг хүлээж байгаа энэ хүнээс одоо аврах гэж байгаа баатрууд зогсож байгаа. Энэ баатрууд үндсэн хуульгүйгээр дуртай юм хийж болно гэдэг галзуурал явсан баг. А өнөөдрийн үйл явцыг харахад тэр жүжиг чинь дахиад тоглож шүү дээ. Яг бодит байдал дээр бол. А эрүүл саруул одоо ингээд эрүүл саруулаар энэ хоёр одоо хуваагдлын гол дүрд одоо орохгүйгээр ашиг сонирхлыг нь тээхгүйгээр гурав дахь дөрөв дэх байр суурьтай хүмүүс бас байна шүү дээ. Байгаа шүү дээ. А тэр хүмүүс эрүүл саруулаар энийг ингээд энэ чинь арай өөр зүйлүүд а үндсэн хууль зөрчсөн зөрчил байна. Гэхдээ энэ үндсэн хууль зөрчсөн зөрчилтэй холбоотой асуудлаар парламентыг яаж ажиллахыг. Гүйцэтгэх эрх мэдэл зааж болохгүй. Энэ өөр зарчим эвдэгдэх юм байна. Гэх мэтчилэн яг энийг харах гэж байгаа тэр байр суурьуудыг яагаад одоо нийгэм одоо хүлээж авахгүй хэмжээнд галзуурч байна? Заавал хүмүүсийг энэ хоёрын аль нэг талд байх ёстой гэж үзэж байна. Гэтэл энэ хоёрын аль нэг талд байхгүй бүр хөндлөнгийн төвийг сахисан байр сууриас шийдэх ёстой цэц хүртэл энэ хоёрын аль нэгийнх нь юм шиг харагдаж байна. Тэгэхээр энэ бид энэ нэг тийм улс төрийн хийрхэл солиорлоос хөндлөн байж харж чаддаг шүүхтэй байх, хөндлөн байж хөндлөнгийн нүдээр харж чаддаг нийгэм бүлгүүтэй байх тухай одоо ярилцахгүй бол нийгмийг зүгээр одоо муухар бүр фанатууд. Танай намын зүгээс оруулж ирэх боломжтой байсан. Хүсэлт илгээх боломжтой байсан. Цэц рүү. Яг таны хэлдгээр таны саяны жишээ хэлдгээр одоо улсын хурлын тэнцүү. Би одоо ингээд зарчмын юм ярьж байна. А манай яг энэ тохиолдолд бол бид хуулийг дахиад буруу хийсэн байна. Хуулийг буруу хийсэн байна. Энэ дэгийн тухай хууль тогтоомж болон ингээд хуулиуд дээр юу болцсон байна гэсэн чинь цэц рүү улсын хурлын хүсэлт гарах эрхийг олгоход өгчөж. 50 дээр нэмэх нэг. А гэтэл нөгөө улсууд дээр очоо ингээ харахаар үндсэн хуулийнхаа шүүх рүү парламентын гомдол гаргах эрхийг доод талын босгыг нь цөөхөр тавьж байна. Өөрөөр хэлбэл 4-ний 1 3-ны 1-ээр тавьж байна. Олонх ч гэсэн гомдол гаргаж болно шүү дээ. Тэр чинь 4-ний 1, 3-ны 1-ээ давна гэдэг чинь олонх хүсэлт гаргах эрх нь цаана нээлттэй байна гэсэн үг байхгүй юу. А энэ эрхийг хэн гэж тооцож байна гэхээр энийг бол тухайн асуудал дээр цөөнх болсон одоо парламентын хэсгийн эрх гэж хэлж байна. Тэгэхээр саяны ингээд улс засгийн газрыг хамгаалж байгаа 40 гишүүн байна шүү дээ. Тэр 40 гишүүн 3-ны 1-ээр арай хүрэхгүй байж болно. 2 гишүүн нэмэгдээ ардчилсан намаас нэмэгдэж болох байх. 4-ний 1 бол хүрчихнэ. Тэр 40 гишүүн үндсэн хуулийн шүүхэд цэцэд гомдол эрхтэй байх нь хамгийн шударга, зөв, эрүүл тогтолцоо байгаа байхгүй. А гэтэл энийг хуулиар биднээс нээж өгөөгүй. Тэгэнгүүт босго тогтоо 50 дээр нэг хүнийг олонхын шийдвэрээр болгоцсон байгаа байхгүй юу. Тэгэнгүүт саяны маргаанаас дахиад юу ямар асуудал хөндөгдөж байна гэхээр энийг засах ёстой юм байна шүү дээ. Энийг засахгүй бол нөгөө энэ механизм ажиллахгүй байгаа учраас нөгөө талд нь яаж гэнэ вэ? Засгийн газар гүйцэтгэх эрх мэдлийн механизмыг ашиглаж байна. Тэгэхээр буруугаар асуудлыг ашиглуулахгүй байхын тулд зөвөөр ашиглагдах үе таалга цаг ямагт ямар байх ёстой? Нээлттэй байх ёстой юм байна штэ гэдэг зарчмыг биднээс одоо бодох ёстой болж эхэлж байна. Саяны үйл явдалтай холбоотойгоор улсын хурлын дэгийн хууль тогтоомжид маш олон зүйл өөрчлөгдөх ёстой юм байна гэж харж байна. Жишээ нь ямар нэгэн маргаан далцал хуваагдлын ард зөв шийдэл рүүгээ алхсан тийм одоо сонголт байхгүй бол энэ маргаан шийдэгдэхгүй улам бүр л хүнд байдал руугаа явж байдаг. Тэгэхээр одоо бид бол ухаан зарах ёстой. Энэ талцаж хуваагдж байгаа хоёр тал биш. Хөндлөнгийн байгаа байр суурьуудтай хэсгүүд нь илүү олон болоод шийдвэрүүдээ гаргаж шийдлүүдээ явах ёстой. За хоёулаа цэцийн шийдвэр рүүгээ цэцэн за цэц ингээ хуралдлаа. Та мэдээж ажиглагчаар суусан хүний хувьд тодорхой кейсүүдийг гаргаж ирж байна. Ийм ийм хэлэлцэх ёстой байсан, уг нь ингэх ёстой байсан гээд. А энэний чинь үүднээс би танд ингээ маш удаан сонслоо. Яг нь яриа чинь их сонирхолтой байгаа учраас маш их удаан сонслоо. За ингээд цэц шийдвэрээ гаргалаа. А хоёр талаас хүмүүс одоо тайлбар аваад эцэст нь нэг 10 өнгөрч явах шийдвэрээ гаргах шиг боллоо. Ингээд яг нэг үндсэн хуулийн 71 1-ийн 2 гэсэн ийм хоёр үндсэн хуулийн заалтыг зөрчсөн байна гэсэн ийм дүгнэлт гаргасан. Тэгээ энэ түрүүний таны ярианаас сонсож байхад ерөнхий сайд Занданшатарын гаргасан нэг үндэслэл биш үү? Тэрнтэй бол санал нийлээд байгаа юм шиг байна, тийм ээ. 43-1 гэдэг бол тэрийг зөрчсөн гэдэг дээр бол та тэр бол хууль үндсэн хууль зөрчсөн тийм саналын томьёолол явсан гэдэг дээр та санал нэгтэй байгаа юм байна. Тэрэн дээр бол санал нэгтэй. Яг бол 19 оны нэмэлт өөрчлөлтөөр орсон тэр хэсэг чинь одоо илүү функционал гэж яриад үндсэн хуулийн цэц дээр шинжээч орсон маш хотын одоо шинжээчийн дүгнэлт дотор байгаа. Цаг хугацааг тодорхой болгох мөн одоо ямар одоо хугацаанд хуралдаж шийдвэр гаргахыг тодорхой болгох. Тэр шийдвэр гаргахдаа уг асуудлыг гэж тэр үг орж ирснээр өмнө нь бол асуудлыг шийднэ, асуудлын томьёолол ямар их сонин биш байсан бол уг асуудлыг гэж бичснээр наад уламжлалт саналын томьёоллоор хураадаг байсан тэр хуучин практик, хуучин. Одоо улсын их хурлын шийдвэр гаргалтын энэ хэлбэр одоо энэ үйлчилж байгаа үндсэн хуулийн зүйл заалттай ингээд нийцэл харагдахгүй байна гэдэг. За, энэ байр суурь бол одоо үнэн бодитой учраас энийг бол няцах аргагүй шүү дээ. Тийм учраас энэ байр суурь, энэ цэцийн энэ шийдвэртэй бол би санал нэг байгаа. А энэ байр сууриа илэрхийлэхдээ хавчуурган дотроо шийдсэн 2 3 зүйлтэй бол би одоо эргэлзэж хүлээж авч байгаа. А яагаад эргэлзэж хүлээж авч байгаа гэхээр үндсэн хуульд маш тодорхой заасан байгаа. Одоо би уншаад өгье. Үндсэн хуулийн 66 дугаар зүйлийн хоёрт заасан байгаа. Үндсэн хуулийн цэц нь энэ зүйлийн нэг дэх хэсэгт заасан үндэслэлээр дараах маргаантай асуудлаар, маргаан гэж хэлээгүй. Маргаантай асуудлаар. Маргаан биш, энэ чинь маргаан ч байж болно, маргаан ч биш байж болно. Ер нь бол за яах вэ тий? Асуудал. Тий, асуудлыг хэлээ. Тэгээд маргаантай асуудлаар дүгнэлт гаргаж улсын их хуралд оруулна. За, 66-гийн 2. 66-гийн 2-ын 1 2 3 4 гэх дөрвөн зүйл байгаа дүгнэлт гаргадаг. За, сая бол цэц дээр шийдсэн хоёр маргаан байгаа. 66-гийн 2-ын 1 хууль улсын хурлын бусад шийдвэр үндсэн хуульд зөрчсөн бол тогтоолын тухай ярьж байна. 66-гийн 3 улсын их хурлын дарга үндсэн хуульд зөрчсөн бол 66-гийн 2-ын 3. Ийм хоёр маргааныг нэг байдлаар шийдсэн. Нэг байдлаар нэгтгэж. За, энэ нэгтгэж шийдсэн нь хэр зэрэг үндэслэлтэй гэдэг дээр би эргэлзэж байгаа. Үндсэн хуульд энэ хоёр маргаан хоёр өөр сувагтай үр дагавар буюу асуудал нь. Хоёулаа эхнийх дээрээ бол дүгнэлт хэлбэрээр улсын их хуралд очино. Улсын их хурал албан тушаалтан үндсэн хууль зөрчсөнтэй холбоотой асуудлыг нь түүгээр эцэслэн шийднэ. А улсын их хурлын шийдвэр үндсэн хууль зөрчсөн гэдэг асуудлыг хүлээж авахгүй бол дахиад үндсэн хуулийн цэц дээр ирж үндсэн хуулийн цэц эцэслэн шийдвэрлэнэ. Маргааныг дахин хянаж гэж байгаа. Тэгэхээр ийм хоёр тусдаа үр дагавартай маргааныг нэг тогтоол дээр хавчиж өмнө нь огт байгаагүй жишиг тогтоож, а үндсэн хуулийн цэцэд хэрэг маргаан шийдвэрлэх хуулин дээр байхгүй зохицуултуудыг ашиглаж, байхгүй зохицуулалт гэдэг чинь тэнд бичигдээгүй гэсэн үг шүү дээ. Тэ? Өөрсдөө хууль тогтоогч болж байна гэсэн үг байхгүй юу? Ашиглаж ингэж шийдвэр гаргаж байгаа нь маш эргэлзээтэй байгаа. Тий, наа чи харин яг ийм эргэлзээ үүсгэж байгаа. Одоо хор уршиг нь. Тэр шийдвэр дотроо үндсэн хуулийн их суудлын шийдвэр бол эцсийнх гэж ямар үг бичиж байгаа нь ерөөсөө ойлгомжгүй. Яг үндсэн хуулин дээр энэ дүгнэлт гаргахыг тий дүгнэлт нь одоо их суудлаар байна уу, бага суудлаар байна уу гэж үндсэн хууль дээр байхгүй. А ердийн хуулиар бол байгаа. Тэгэхээр тэр ердийн хуулийг бол одоо хойш нь тавьж байгаад одоо урагшаа алхаж болж байгаа шиг байна. За, болж байна. А гэхдээ яагаад энэ дээр маш сонирхолтойгоор тэмдэглэж гэдэг байдлаар илэрхийлэхдээ улсын их хурл энэ тухай авч хэлэлцэхгүй. Энэ бол эцсийнх гэдэг гэх мэт үгүүдийг хэрэглэв ээ гэдэг нь надад маш эргэлзээтэй байгаа байхгүй. Тэгээд үндсэн хууль судалдаг судлаач эрдэмтэн дийлэнх нь сууж байгаа мөртлөө цагаан дээр хараар бичсэн үндсэн хуулийн 66 дугаар зүйлийг яаж ойлгож байгаа хүмүүс ийм байдлаар ажиллаж байна гэдэгт жоох эргэлзээ төрж байгаа. Яг энэ тогтоолын хэлбэрийг нэг болгоод хоёр маргааныг нэг шийдээд тэгээд бараг та нар бол энэ асуудлыг шийдэхгүй, бид л эцсийн байдлаар шийдчихлээ шүү гэдэг дүгнэлт шийдвэрийн дүгнэлтийн ард тэгж хэлээгүй боловч үндэслэл болгож байгаа хэсэг дээр нэг бус удаа дурдаад байгаад нь ингээд жоохон гайхшрал төрж байгаа. Тий. Одоо энэ дээр нэг хэд хэд ийм тодорхойгүй юм байгаад байгаа. За, та сая ингээд яг миний яг асуух гэж ирсэн юм ярьчихлаа. Ингээд нэгтгээд гаргаад ирсэн ингээ тий. Одоо тэнгуут эн чинь юм байхгүй. Уг нь ингээд саллаа утга дээр одоо нөгөө нэг сүүлдэн дээр хуулин дээр ч гэсэн тийм байхгүй. За, хэрвээ улсын хурлын дарга үндсэн хууль зөрчсөн юм бол тийм ээ. А тэгвэл ингээд дахиад нөгөө нэг үндсэн хууль дээр чинь байгаа шүү дээ. Одоо нөгөө хариуцлага тооцох тухай ч юм уу те юу гэдгийг те авч хэлэлцэх тухай. Улсын хурлаар оруулна. Улсын хурл авч хэлэлцэхгүй бол одоо цаашаа процесс ингээд дуусна гэдэг ч юм уу те. А нөгөө талдаа улсын хурлыг одоо ингээд. Үндсэн хууль зөрчсөн гээд үзэж чинь те. Тэгэнгүүт энэ чинь нөгөө нэг юм процессынхоо хувьд улсын хурал хүлээж авахгүй бол дахиад үндсэн хууль хянан шийдвэрлээд эцсийн шийдвэр гаргаж байгаа. Яг саяны асуултан дотор чинь дахиад нэг нюанс, одоо бас нэг жоохон хэрсүү асуулт асуух хэрэгтэй хариулт нэгсэн юм байна. Үндсэн хуулийн цэц үндсэн хуулиараа болон үндсэн хууль маргаан шийдвэрлэх ажиллагааны хуулиараа ч болон үндсэн хуулийн хууль тогтоомжоороо ч болон улсын их хурлын үйл ажиллагааг одоо үндсэн хууль зөрчсөн эсэх тухай авч хэлэлцэх ямар ч эрхгүй. Тийм бүр эрх байхгүй, тийм чиг үүрэг олгодоггүй. Улсын их хурлын шийдвэрийг авч хэлэлцэх хэрэгтэй. Тухайн шийдвэрийг. Тий. Гэтэл энэ үндсэн хуулийн шийдвэрийн үндэслэл хэсэг болон үндсэн хурлын цэцийн үндсэн хуулийн цэцийн хуралдааны ингээ ажиглаад дотор сууж байхад улсын их хурлын үйл ажиллагааг авч хэлэлцэж байгаа өнгө аястай тийм үндэслэл бүхий яриаг үндсэн хуулийн цэцийн гишүүд удаа дараа гаргаж ийн лээ. Харин тий. Тий. Тэгээ энэ бас ингээд яг үндсэн хуулийн хувьд бол бас ингээд маш маргаантай асуудал болж байгаа. Өөрөөр үндсэн хуулийн цэц өөрөө үндсэн хуулийн маргаан бүхий үр дагаврыг өөрөө өөрөөсөө үүсгээд байгаа. Маргааныг шийдвэрлэх ёстой байтал маргааныг үүсгээд байгаа байхгүй. Одоо дахиад маргаан үүсгэж байгаа. Одоо дахиад яг саяны одоо дүгнэлттэй холбоотой хэсэг дээр хоёр хамтран шийдэх боломжгүй зохимжгүй хоёр маргааныг нэг дүгнэлтээр шийдсэн нь шийдэл биш болчихж байгаа. Одоо ингээд ямар ч үндсэн хууль судлаач үндсэн хуулийн саяны дүгнэлтийг асуудлыг шийдлээ гэж харахгүй байна гэж хэлээд байна шүү дээ. Эргэлзээд байна шүү дээ. Яагаад гэвэл энэ өөрөө шийдэл болсонгүй. Харин үндсэн хуулийн цэц өөрөө үндсэн хуулийн маргаан шинээр тарьчлаа. Яасан гэхээр улсын их хурл нэг дүгнэлтээр орж ирсэн хоёр өөр асуудал. Маш тодорхой үндсэн хууль дээр заасан. Үндсэн хуулийн 66-гийн 2-ын 1, 66-гийн 2-ын 3-т заасан хоёр өөр маргааныг нэг дүгнэлтээр оруулсан. Тэр хоёр өөр маргаан нь дүгнэлтийнхээ хувьд нэг нь улсын их хурал дээр эцэслэгдэнэ, нөгөөх нь буцаж одоо үндсэн хуулийн цэц дээр эцэслэгдэх ёстой ийм хоёр өөр маргааныг нэг дүгнэлтээр шийдээ явуулчихаар энэ бол үндсэн хуулийн цэц асуудлыг шийдсэн биш. Харин эсрэгээрээ одоо улсын их хурлыг шийдвэр гаргах ойлгомжгүй нөхцөл байдал руу тулгачихж байгаа. Би одоо ингээ улсын их хурлыг гайхаад одоо яах вэ гээд бараг сууж байгаа байх гэж би бодоод байгаа байхгүй. Тэгээ одоо тэнд бол яах вэ гэж сууж байгаа хүн бол алга нэг нөгөө хэлэхэд. Тэнд бол нөгөө өмнөх хэрүүлээ хийсэн хоёр тал тэнд хэрүүлээ хийж байна. Гэтэл одоо 3 дахь 4 дахь өөр маргааныг үндсэн хуулийн цэц өөрөө үүсгэчихлээ шүү дээ. Үндсэн хуулийн хямрал руу түлхэж болох сэжүүрийг өөрөө гаргачихж байгаа байхгүй. Энийг одоо яаж даван туулах вэ гэдэг бол одоо шинэ процесс, шинэ кейс болж байна. Тийм. Одоо энэ дээр хараа ийм байгаад. За, дүгнэлт гаргасан тийм ээ. Үндсэн хуулийн цэц дүгнэлт гаргасан. Тэгээд тэр дүгнэлтээ нөгөө илтгэгч Мөнхсайхан цэцийн гишүүнд танилцуулахдаа энэнээс хойш ямар нэгэн маргаан байхгүй гэж танилцуулсан тийм ээ. Энэ дээр нөгөө цэцийн одоо өөрөө нөгөө маргаан хянан шийдвэрлэх тухай хуулин дээр л ийм байгаад байгаа юм л да. Цэцийн дүгнэлтийг улсын их хурал хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор ингээд нөгөө заалтан дээр байгаад. Тэгээ улсын хурлын чуулганы чөлөө цагт гаргасан бөгөөд тэр нь онц болон дайны байдал зарснаас бусад асуудлаар гарсан бол улсын их хурлын дараагийн чуулганы хуралдаан эхэлсэн өдрөөс 15 хоногийн дотор Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд заасан журмын дагуу шийдвэрлэнэ. Би нэг яагаад хууль ярихгүй байгаа вэ гэхээр нэг ийм ойлголт байдаг юм. Манайхан ингээд их гоё яруу найргаар ярих дуртай. Тэрэндээ автомтгай тийм сэтгэл хөдлөлтөй хөнгөмсөг тархитай хүмүүс ихтэй. За, тэр хүмүүст таарсан гоё үг цэцэн дээр хөөх тэнгэр. Тэ? Үгүй цэцэн дээр үндсэн хууль байх хэрэгтэй. Үндсэн хууль дээр маш тодорхой. Дахиад би үндсэн хууль уншиж байгаа. Би хууль уншихгүй гэж хэлээд байгаа. Би үндсэн хууль уншиж байгаа. 64 дэх зүйл. Монгол Улсын үндсэн хуулийн цэц бол үндсэн хуулийн биелэлтэд дээд хяналт тавих, түүний заалт зөрчсөн тухай дүгнэлт гаргах, маргааныг магадлан шийдвэрлэх бүрэн эрх бүхий байгууллага үндсэн хуулийг чаналан сахиулах баталгаа болно. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийнхаа дээр өөрөө гарч сууж болохгүй шүү гэдэг тийм одоо заалттай. Тийм ч учраас одоо бусад хууль тогтоомжоор ч гэсэн үндсэн хуулин дээр ч гэсэн үндсэн хуулийн цэцийн гишүүн бол зөвхөн үндсэн хууль захирагдана гэдэг үгтэй. За. Гэтэл үндсэн хуулиа байхгүй болгоод одоо хэмжиж болохгүй, тодорхойлж болохгүй, үлгэр домгийн хөх тэнгэр ярьж болохгүй. За. Сая. Одоо би дахиад ингээд яагаад мөнгө сайханд эргэлзэхэд хүрвэ гэвэл 66 дугаар зүйл дээр маш тодорхой байгаа үндсэн хуулийн энэ заалтыг Мөнхсайхан уншиж байгаа, бичиж байгаа тэр дүгнэлт дотроо үүсгээд байгаа байхгүй. 66 дугаар зүйл маш тодорхой заасан. 66-гийн 2 дор хоёрт дараах дөрвөн асуудлаар, маргаантай асуудлаар улсын их хурал дүгнэлт гаргаж оруулна. Тэрнийхээ хоёр асуудлаар улсын их хурал хүлээж аваагүй бол үндсэн хуулийн цэц эцэслэн шийдвэрлэнэ. Тийм, харин тэр чинь өөр яг сүүлд нь байгаа шүү дээ, тий. Үндсэн хуулийн энэ заалтыг огт байхгүй юм шиг аашилж болохгүй. Цэц ч байсан. Аашилж болохгүй. За дахиад ер нь манай үндсэн хуулийн цэцэд улсын их хуралд хуулинд нь дахиад нэг алдаатай хандлага байна. Улсын их хурал бол хууль тогтоох байгууллага. Улсын их хурал үндсэн хуульд нийцүүлж хууль тогтоох замаар үндсэн хуулийн байгууллагууд болон үндсэн хуулийн бус байгууллагуудын бүрэн эрхээ хэрэгжүүлэх зохион байгуулалт журмыг тогтоож өгч байгаа. Үндсэн хуулийн цэц хууль тогтоогч биш. Үндсэн хуулийн цэц үндсэн хуульд заасан бүрэн эрхийг хэрэгжүүлнэ. Гэхдээ хууль тогтоогчийн тогтоож өгсөн үндсэн хуульд нийцсэн зохион байгуулалт журмаар. Журам зохион байгуулалтыг үндсэн хуулийн бус гэж зарлаагүй бол үндсэн хуулийн одоо цэцэд тэр хууль яах вэ? Үйлчилнэ. А өөрсдөө хууль тогтоогч биш учраас яг хууль тогтоогч биш гэж хэлээд байгаа вэ гэхээр үндсэн хуулийн суурь философоор түр үе бид тэр ярьсан. Засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна. Засгийн одоо ард түмэн энэ эрхээ шууд болон сонгож байгуулсан тэрийн төлөөллийн байгууллагаараа хэрэгжүүлнэ. Үндсэн хуулийн цэц бол ард түмнээс сонгогддоггүй байгууллага. Ардчилалтай ямар ч хамаагүй, сонгуультай ямар ч хамаагүй. А парламент бол ард түмнээс сонгож байгуулагддаг байгууллага. Засгийн бүх эрх мэдэл ард түмний мэдэлд байна гэдэг энэ философийг хамгаалахын тулд үндсэн хуулийн цэцийг байгуулж байгаа. А үндсэн хуулийн цэц энэ философи үндсэн хуулийн энэ суурь философийг үгүйсгэж болохгүй. Устгаж болохгүй. Ийм зарчимтай. А гэтэл саяны энэ тохиолдлуудад дээр одоо 66 дугаар зүйлийн улсын хурал дүгнэлт оруулна, улсын хурал ингэнэ гээд нөгөө засгийн бүх эрх ард түмнээс үүсэлтэй түүнийгээ энэ байгууллагаараа дамжуулж хэрэгжүүлнэ гээд ард түмний эх үүсвэрийг үгүйсгэж болохгүй байхгүй. А Мөнхсайханы үгэн дотор хамгийн ноцтой гарсан хоёр үг бол энэ. Парламентыг үгүйсгэсэн. Улсын хурлын бүрэн эрхийг үгүйсгэсэн. Ард түмэн засгийн бүх эрх үүсгэлтэй гэдэг үндсэн хуулийн суурь үзэл санааг үгүйсгэсэн. Техник ач холбогдолтой заалтыг ашиглах замаар үндсэн хуулийн суурь үзэл санааг үгүйсгэж болохгүй. За яг одоо ингээд биднээс хууль тогтоомжоо дахиад сайжруулах хэрэгтэй байх. Ардчилсан үндсэн хуульт улс орнуудад шүүгчид тавигддаг нэг зарчим байдаг. Тэр нь ямар зарчим бэ гэхээр үндсэн хуулийн суурь үзэл санааг үгүйсгэсэн шүүгч байх боломжгүй гэдэг зарчим. А үндсэн хуулийн цэц шүүх гэж үзэж байгаа бол бас энэ зарчим адилхан яригдах ёстой. А тэгэхээр нөгөө уул нь Мөнхсайхан бол үндсэн хууль судлаач байхгүй юу? А түүний бүтээл дотор хамгийн их яригддаг зүйл бол үндсэн хуулийн зарчмуудын эрэмб. Үндсэн хуулийн зарчмуудын үзэл санааны эрэмб. Аль нь суурь шинжтэй, аль нь одоо үндсэн хуулийн гол арга ёс болж байгаа. Аль нь энэ суурь шинжтэй арга ёс болж байгаа зарчмуудыг дэмжиж баталгаажуулахын тулд үндсэн хуульд бичигдэж байгаа. Аль нь илүү техникийн арга зүйн шинжтэй гэдэг ийм одоо дистраануудыг хамгийн сайн мэдэх одоо мэргэжилтэн. А ийм мэргэжилтэн ийм алдаа гаргах бол нэг бол одоо судалсан академик эрх чөлөөнийхөө үр дүнд хүрсэн тэр мэдлэг боловсрол нь өнгөц байж гэж хэлэх болно. Эсвэл түүнийгээ үгүйсгэх хэмжээний дарам шахалт байна гэж хэлэх. Би яг нэг юм асуух гэдэг танаас. Үндсэн хуулийн цэц хэн нэгний захиалгаар ч юм уу эсвэл хэн нэгний талд ажилласан ийм. Шийдвэр дүгнэлт гаргах уу гэж. Мэдэхгүй, би бол одоо яг шууд бол тэгж хэлж чадахгүй байна. Зүгээр эргэлзээ байна гэдэг байдлаар би бол хэлж байна. А үндсэн хуулийн цэц тийм шийдвэр гаргаж байсан тохиолдлууд бол байгаа. Тэрний хамгийн том тод жишээ бол давхар дээл. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хуультай зөрчилдөж байна гэж 2000 онд орсон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд одоо 19 оны нэмэлт өөрчлөлт зөрчилдөө гээд хоёр нэмэлт өөрчлөлтийг хооронд нь мөргөдүүлэх замаар улс төрийн захиалга гүйцэтгэж давхар дээлийг одоо тухайн үеийн эрх баригчид өөрсдөө орилжсоор байгаад үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөө дараа нь үндсэн хуулийн цэцийг ашиглах замаар чимээгүй хийгээд засгийн газартаа хамгийн их мөнгөтэй, хамгийн том тойрог малладаг нөлөө бүхий хүмүүсийг засгийн газартаа эзэн суух тэр үе таалгыг нээж байсан байхгүй юу. Тэгэхээр урд практик байгаа. Тэгээ одоо тэр жишгээр явчих уу гэдэг эргэлзээ хэнд ч төрөх нь бол ойлгомжтой. Бид нар үндсэн хуульд захирагдаж ажил албан тушаал амьдралдаа нийцүүлдэг, тийм ээ. Энэ үндсэн хуулийг хэрэгжүүлэх байгууллага нь өөр үндсэн хуулийн цэц. Гэтэл энэ дээр ийм эргэлзээтэй асуудлууд явагдаж байна, хардалтууд явагдаж байна, хаалттай байдал явагдаж байна, тий. Тэгэхээр бид яг одоогийн үндсэн хуулийн цэцэд итгэх итгэл байна уу таны хувьд? Яг нь би бол одоо 50 50% л харж байна. Үндсэн хуулийн цэцээс улс төр ороогүй маргаанууд дээр шийдвэр гараа шийдвэрийн үндэслэлийг сонсоход ямар ухаалаг те ямар үндэслэлтэй, дэлгэрэнгүй тайлбартай гарч ирж байгаа гэдэг бүгдээр харж байгаа. Тэгээд эрдэмтэд тэнд орох дэвшилттэй байна. Мэргэжилтнүүд тэнд орох бас өөр байна гэж бид хэлж байгаа. За, үнэхээр улс төрийг халааж байгаа тий. Тэр дундаа эрх баригчид одоо энэ ашиг сонирхолтой байгаа ийм маргаан дээр хөндлөнгийн эргэлзээ төрүүлэхгүй байхаар ажиллаж чадж гэнэ үү гэдэг дээр бол би бол эргэлзээж харлаа. Сая бол ингээд бүтэн өдөр суугаж ажиглаад дараа нь шийдвэрүүдийн гаргалт одоо энэ үндсэн хуулийн дүгнэлтийн тэр хэсгүүдийг унших явцдаа надад аа тийм штэ гээд 100% одоо толгой дохих ганцхан үндэслэл байна. А толгой дохихгүй байх эргэлзээд за одоо энэ арай биш болчлоо гэж ингээд толгоогоо сэгсрэх хэмжээний хэд хэдэн нөхцөл байдал харагдаж байна. А толгой дохих ганцхан үндэслэл гэдэг нь юу вэ гэхээр 19 оны 19 оны нэмэлт өөрчлөлттэй холбогдуулаад үндсэн хуулийн тэр зүйл заалт одоо үг үсгээр өөрчлөгдөөд тэр үг үсгийн өөрчлөлттэй холбогдоод нөгөө хийх ёстой ажлаа улсын их хурл хийгээгээс болоод дээг болон олон зүйл дээр юу алдсан байна. Одоо буруу явах, практик буруу тогтоох одоо хуулийн ойлголтууд байна. Гэхдээ үндсэн хуулийн саяны дүгнэлт нэг ч хуулийг үндсэн хууль зөрчсөн байна гээд шийдсэнгүй шүү дээ. А зөвхөн даргын үйл ажиллагааг улсын их хурлын үйл ажиллагаа болон тэндээс гарсан шийдвэрийг үндсэн хууль зөрчсөн гэдэг байдлаар шийдчихлээ. А би бол ямар хүлээлт байсан бэ гэхээр ядаж тэр нөгөө хурууны хээгээрээ шийдвэр хууль тогтоох үйл ажиллагаанд оролцдог боломж олгож байгаа хуулийг хүчингүй болгох байх. А дэгээ тодорхой болгохыг одоо заах байх. А өмнөх жишгүүд чинь энд хэрэглэгдэхгүй гэдгийг маш тодорхой дурдаад одоо зөвхөн нэг цэц дээрх бас буруу ойлголтууд ингээд судлаачдын үг мөгөн дотор явж байгааг нь харангуут аль ч улсын парламент соёлтой. Парламентын зарим хэсэг нь дэгээр хуулиар тогтоогдоно, зарим хэсэг нь улс төрийн соёлоор тогтоогдоно, зарим хэсэг нь намуудын төлөвшлөөр тогтоогдоно гээд. Парламент өөрөө нэг талдаа улс төрийн шийдвэр гаргадаг, нэг талдаа хууль тогтоогч, нэг талдаа ард иргэдийн сонгогчдын төлөөллийн институц гээд энэ чинь нийтийн танхим. Яагаад нийтийн танхим гэдэг үг энэ парламентын ёсны гол мөн чанар байдаг вэ гэдэг чинь энэ үгнийхээ ард илэрхийлж байгаа шүү дээ. Тийм учраас одоо парламентын улс төрийн соёл, парламентын практик гэдэг зүйлийг шүүхийн президент гэдэг зүйлтэй хольж хутгаж ярьдаг одоо тийм үндсэн хуулийн цэц байж болохгүй. Хувь судлаач андуу ташаа бодож болно. А үндсэн хуулийн суурь онолоороо бол энэ бол зөвшөөрөгдөхгүй шүү дээ. Гэх мэтлэн ингээд ийм олон зүйл байхад энэ олон зүйлүүд дээр зүгээр нэг том эргэлзээ нь надад юу төрөв гэхээр ингээд шийдвэр түрүүлж гарцсан. Зүгээр шийдвэрээ албажуулах процесс яваад байгаа юм биш үү гэж эргэлзээ яах аргагүй төрхүүц харагдаж байна л. За, ерөнхийлөгч хориг тавьсан. Хоёулаа ерөнхийлөгчийн тэр хоригийн асуудлыг нэг хальт ярих. Ерөнхийлөгч ерөнхий сайдыг огцруулсан тэр шийдвэр дээр хориг тавьсан өөрийнхөө бүрэн эрхийн хүрээнд. Гэхдээ 71 болон 1-2 гээд яг одоо нөгөө үндсэн хуулийн цэцийн дүгнэлттэй ижилхэн ийм хоёр үндсэн хуулийн заалтыг зөрчсөн байна гэсэн ийм асуудал гаргаж ирсэн. Тэгээ яг ингээ ижилхэн дүгнэлт яг ерөнхийлөгчийн хоригтой ижилхэн цэцийн нөгөө дүгнэлт нь гарсан. Энийг та юу гэж харж байна? Би бол нэг зүйл дээр жоохон гайхсайгээл байгаа. Яагаад нөгөө хамгийн хэл ам дагуулад байгаа 43 дугаар зүйлийн нэг улсын хурлын гишүүдийн 1/4-ээс доош нь ерөнхий сайдыг огцруулах саналыг албан ёсоор тавьбал гээд эхэлж штэ. 19 оны 11 дугаар сар 14-ний энэ заалт чинь л одоо энэ бүх маргааны одоо гол тулгуур шүү дээ. Тийм шүү дээ. Аа тийм. Тэгснээс биш одоо тэр үндсэн хуулийн хамгийн эхэнд байгаа зүйл, хамгийн сүүлд байгаа зүйл хоёр бол одоо юмыг нарийвчлан зохицуулсан зүйл ерөөсөө биш. Тийм шүү дээ. Энэ ерөнхий зарчим тодорхойлсон хэсэг. Ерөнхий зүйлээр юмыг унагаж гин гэдэг бол энэ өөрөө 50% нь улс төр, 50% нь хууль зүйн асуудал. А яг нарийвчилсан зохицуулалтаар юмыг шийдэж гин гэдэг бол энэ улс төргүүгээр хуулийн асуудал ярьж гин гэдэг үг байдаг. Тийм учраас би бол энэ хоёр зүйл дээр анхаарал хэтэрхий тавьж байгаа нь ер нь манай энэ үндсэн хуулийн хөгжлийн асуудал их мухардмал байдалд орчихсноо илэрхийлэл байна даа гэж би хувьдаа харсан. За, ерөнхийлөгчийн хоригтой холбоотой асуудал бол өөр. Ерөнхийлөгч өөр улс төрийн институц. А ерөнхийлөгч үндсэн хууль болон ард түмний эв нэгдлийг хангах гэдэг энэ одоо хоёр зарчим дээр бүр эрхээ хэрэгжүүлдэг субъект. Тийм учраас үндсэн хуулийн зөрчилтэй агуулгаар санал хураалт явж гэн гэдэг дээр олж харсан байгаа. Тэр үндслээр хориг тавьж байгаа байх. Хоёрдугаар улс төрийнхөө одоо нүдээр асуудлыг бас харж байгаа байх. Улс төрийн ерөнхийлөгчийн нүд нь бол маш ойлгомжтой шүү дээ. Ард түмний эв нэгдлийг хангах байр суурьаар магадгүй энэ одоо хил хязгаараа давсан хэрүүл талцлыг те зогсоох гэдэг юм уу эсвэл нэг арай өөрөөр шийдэх арга зам миний хориг байх гэж харж байгаа байх. За, ерөнхийлөгчийн хоригийг бид бас зөв унших ёстой, зөв ойлгох ёстой. Монгол улсын үндсэн хуулиар улсын их хурлын хууль болон бусад шийдвэрт хориг тавих эрх бол үндсэн хуулиар ерөнхийлөгчд байгаа. А энэ ерөнхийлөгчийн бүр эрх биш. Энэ бол энэ үндсэн бүр эрх нь хэнд байгаа вэ гэхээр улсын их хурлын цөнхөд байгаа. Ерөнхийлөгчийн хоригийг улсын их хурлын одоо тэдээс гээд кворум байгаа. Одоо хувь. Тэр хувиас одоо давсан ерөнхийлөгчийн хоригийг дэмжвэл ерөнхийлөгчийн хориг хүчин тохиолдол. Тийм 3-2. Тий. А 3-2 нь эсрэг зогсвол ерөнхийлөгчийн хоригийг авахгүй гэсэн үг. 3-1 нь хүлээн зөвшөөрвөл ерөнхийлөгчийн хоригийг авна гэсэн үг. Тэгэхээр энэ бол одоо ерөнхийлөгчийн хориг гэдэг бол үндсэн хуулийн механизмаараа юу илэрхийлж байгаа вэ гэхээр энэ бол ерөнхийлөгчийн бүр эрх биш. Хориг тавих нь бүр эрх боловч цөөнхөд юу гэж гэнэ үү? Эрх мэдэл нэмж байгаа одоо механизм байхгүй юу? А цөөнхөд эрх мэдэл өгж одоо нэмж механизм ажиллуулахдаа улсын их хуралд энэ асуудлаа дахиад хэлэлцээч гэж хоёр дахь боломж гаргаж байгаа үндсэн хуулийн механизм. Ерөнхийлөгчийн хориг тавиад цөөнх нь дэмжиж улсын их хуралд дахин хэлэлцэх замаар наад асуудлаа та хэд одоо муухралгүй дахиад нэг ярилцаач гэдэг үндсэн хуулийн механизм. Тийм учраас ерөнхийлөгч нэг ард түмний эв нэгдлийг хангах хувьд яаж яана вэ? Муухарлаад хоёр талд хэрэлдээ зогсож байгаа хүмүүс гараад гудамж руу гараад те одоо үймээн самуун болгоод үндсэн хуулийн хямрал болгоод те улс орноороо одоо нэг жомоо алах гээд байшингаа шатаав гэгчээр гал голомтоо самраахгүйн тулд ерөнхийлөгч юу хэлж гэнэ вэ? Би хориг тавилаа. Хоригийг. Цөөнхийн боломж олгож эрх мэдлийг нэмлээ. Улсын их хурал наадахаа арай нэг эрүүл саруул ухаанаар шийд. Үндсэн хуульдаа нийц арга хэрэгслээрээ шийд. Энэ нэг их захгүй хоёр талд те нэг нэгнээ бүр дайсан болгоод одоо улс төрийн арга хэрэгслээрээсээ болоо сүүлдээ төрийн одоо институцүүдийг ашиглаад зодолдох гэж байгаа чинь одоо эв нэгдлийг хангагчийн хувьд надад бол юу байна? Та нарын энэ хэрүүл чинь бол одоо савнаасаа эхэлж байна. Тийм учраас би хориг тавьж ийм асуудал шийднэ. Тэгэхээр ерөнхийлөгчийн хоригийг биднүүс одоо асуудлын нэг талд орж ийн гэж ерөөсөө харж болохгүй байна. Тэгж харагдаж байгаа биз? Ерөнхийлөгчийн хоригийн сүүлийн арга зам бол ганцхан зарчим байна. Тэр нь бол та нар дахиад нэг хэлэлцээд үз гэдэг парламентын бүр эрхийг арай өөр хэлбэрээр дахиад нэг яваач ээ та нар гэж одоо хэрэгжүүлэх гэж оролдож байгаа нэг механизм л. Одоо ерөнхий сайдыг нөгөө огцруулсан ийм шийдвэр дээр анх удаага тавьж байгаа хориг юм билээ. Тий. Ерөнхийлөгчийн хориг дунд мөн нөгөө нэг тухайн өдрийн чуулганы хурал өөрөө тэгээ зөрчиж явсан байна гэсэн ийм агуулга багтсан байсан. Тэгэхээр хэрвээ чуулган дээр ерөнхийлөгчийн хориг хүлээж авах юм бол хүлээгээд аваад явчих юм бол улсын хурлын дарга өөрөө ажлаасаа чөлөөлөгдөөгүй байна гэсэн ийм байдал руу очих уу? Тэгж уншигдаж байна. Тэгж уншигдаж байна. Яагаад гэвэл улсын их хурлын ирцтэй холбоотой асуудал дээр юм яриад тэгээд ирц нь хууль бус байсан юм чинь тэр ирцээр шийдсэн бүх шийдвэр хүчингүй штэ гэдэг логик гарах гэдэг штэ. Тэгээд би бол энэ эсрэг байгаа. Цэцийн шийдвэр за ерөнхийлөгчийн хориг хоёрын үндэслэл дээр за наа чи үндсэн хуулийн одоо бус томьёололтой юм биш үү гэдэг дээр санал нэг байна. За дээр нь ер нь бол ингээд дэгийн үндсэн хуулийн одоо агуулгаас гадуур нэг дэгийн одоо муухарлал тий нөгөө түрүүний улсын хурал бүр эрхээ ингээд зохистойгоор хэрэгжүүлж яана гэдгэд эргэлзээ төрөхүйц гишүүдийн тий зөвхөн хуруугаа уншуулсан хурууныхээ тэнд ажил хийгээд гишүүд нь байдаггүй гэдэг бол ер нь бол үндсэн хуулийн аягүй том завхрал байхгүй юу. За энэ завхрал чинь байгаад байгаа юм биш үү гэдэг одоо чиглэл хоёр дээр бол 100% санал нэг байна. 100%. За харин улсын хурал хуралдаж шийдвэр гаргахад ирцийн техникийн бүртгэл буюу хурууныгаа уншуулад явж байгаа одоо техник шийдлийг улсын хурлын бүрэн эрхийн хэрэгжилтийг зогсоох, гацаах, үгүйсгэх үндэслэл болно гэдэг дээр бол би эргэлзэж харин энэ эсрэг байр суурьтай. Ямар байр суурьтай байна вэ гэхээр тэнд суугаад 111 гишүүн бүртгэлд орсон бодитойгоор биеэрээ 100 хүн бараг сууж штэ. 100 хүн. Тэрийг энэ эхний ирцийн бүртгэл нь хууль бус учраас энэ хурал хууль бус, а энэ арынх нь шийдвэрүүд хууль бус гэж хэлэх юм бол тэр өдрийн гурван шийдвэр гурвал өвчнгүй болно. Гурвал өвчнгүй болно. А энэ нь тэр гурван шийдвэр хүчингүй болохоос илүүтэйгээр надад хамгийн болгоомжлож байгаа зүйл нь парламентын гэдэс дотор буюу парламентын дархлаа, парламентын ардчлалын парламент яаж хуралдах, шийдвэрээ яаж гаргах гэдэг энэ бүр эрх рүү халдна. Ирц дээр маргаан байна уу? Яг тэр хуралдаанд суугаад бичлэн суугаад тий шийдвэр гаргаж байгаа тоог бодоход 64-өөс дээш байгаа хүн биежлээ сууж байгаа бол энийг техник асуудлаас үүсгэж ерөөс болохгүй. Тэр ард түмнээс мандат авчихсан. Бүр эрх нь бүтэн хэрэгжиж байгаа. Улсын их хурлын гишүүд чуулганыхаа танхимд зуугуулаа сууж байхад техникийн шийдэлтэй холбоотой зүйлээс тэр 100 хүнийг үгүйсгэж болохгүй байхгүй. Тэр 100 хүн шийдвэрээ гаргаад кнопороо ингээд тий дараад кноп нь маш тодорхой илэрхийлэгдээд гараад ирж байхад тэр биечлэн хүсэл зоригоороо илэрхийлсэн саналыг нь энэ урд байгаа техникийн зохицуулалтаар техник нөгөө ирц бүртгэл гэдэг техникийн ажил байхгүй юу? Энэ ажлаар үгүйсгэх юм бол энэ улсын их хурлыг үгүйсгэж байгаа утга нэг болно. Үндсэн хуулин дээр маш тодорхой нэг залт байгаа. Улсын их хурал жилд, улсын их хурлын чуулган жилд нэг удаа тэдэн өдөр хуралдана. Нэг удаа тэдэн өдөр хуралдана. Үндсэн хуулийн заалт. Өөр улсын их хурлын яаж хурал одоо хурлын зохион байгуулалтын тухай юу байхгүй. Улсын их хурал нэг удаа тэдэн өдөр хуралдана. За ард нь чуулган байнгын хороо нэгдсэн чуулганы хэлбэрээр хуралдана. Дахиад ард нь улсын их хурлын гишүүдийн нийт гишүүдийн олон хүрэлцэн ирснээр хурал эхлэж, хуралдаанд оролцсон гишүүдийн олонхоор тийм асуудлуудыг шийднэ. А ийм асуудлуудыг нийт гишүүдийн олонхоор шийднэ. Ийм асуудлуудыг тэдэн хувиар шийднэ. Үндсэн хуулийн маш тодорхой заалт. Энэ үндсэн хуулийн заалтуудыг л амилуулахын тулд бусад хууль нь байгаа болохоос биш, энэ үндсэн хуулийн заалтуудыг үгүйсгэхийн тулд бусад хууль байхгүй. Гэтэл гишүүдийн олонх 64-өөс дээш нь ирээд суучихсан байна. Асуудлаа хууль үндсэн хууль заасан тэр хувиудаар шийджээ. Гэтэл ердийн хуулийн нэг заалт авчирангуутаа үндсэн хуулийн энэ хэрэгжиж байгаа үйл явцыг зогсоох эрх байхгүй. Одоо бүтнээр нь хориг тавьчлаа. За тэгвэл жишээлбэл салгаж хэлэлцэх боломжтой юм уу? Их хурал дээр. Би үндсэн ерөнхийлөгчийн тэр хоригийг юу гэж ойлгосон бэ гэхээр ерөнхий сайдыг огцруулсан тогтоол дээр хориг тавьсан. Тэгсэн 95. Тэр тогтоол дээр хориг тавихдаа дурдагдсан үндэслэл дотор нэг тийм андуу үндэслэл орж ирсэн байна гэж ойлгосон. Тэгэхээр харин салгаж хэлэлцэх боломжтой юм уу? Жишээлбэл бид нар ийм одоо энэ чинь яг таны хэлдгээр те боломжтой шүү дээ. Яг гэвэл ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авах хэсгээр нэг санал хураалт явна. Хүлээж авсны дараа дахиж хэллээ шүү дээ. Энэ бол ерөнхийлөгчийн бүр эрх биш. Улсын хурал одоо цөөнхөд дэм ерөнхийлөгч дэм өгснөөр улсын хурал асуудлыг дахин хэлэлцэх боломж. Тэгэхгүй бол ингэх гээд байна л та. Одоо танай намын хийсэн улс төрчийн өөрөө юу ч болох гээд байна л та. Танай нам чинь уг нь бол энэ их маргаантай энэ намын асуудалд оролцохгүй те. Өөрсдөө асуудлаа шийд. А гэхдээ бид аль алийг огцруулах тэр санал нэгтэй байгаа гэж орсон шүү дээ. Энэ ч мэдээж зөв улс төр. А гэтэл ерөнхийлөгчийн энэ 95 дугаар тогтоол бүтнээрээ дэмжигдээд ингээд ороод ирэх юм бол нөгөө бүх юм чинь дахиад эхнээс эхлэх гээд байгаа байхгүй. Би харин хэлээс бүх юм дахиад эхнээс эхлэх хэсэг бол тусдаа асуудал. Тийм байна харин тийм. Тийм, тусдаа асуудал. А улсын их хурал дахин хэлэлцэх явцдаа одоо шийдвэрүүдээ гаргана. А тэгээ ерөнхийлөгчийн хоригийг одоо би бол андуу үндэслэл гэж хэллээ. А улсын их хурлын олонх нь энэ ирцтэй холбоотой асуудал бол одоо тэгж ойлгогдох юм байна гээд олонхоороо шийдчих юм бол миний андуу үндэслэл гэдэг бол тэр бол нэг хүний л байр суурь. А тэгээд олонхоороо шийдсэн учраас тэр өдрийн бүх шийдвэр хүчингүйгээ дахиад эхнээс нь эхэлнэ гэх юм бол тэр олонхын л асуудал. Ардчилсан нам ер нь ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авах тал дээр бүлэг байр сууриа илэрхийлэх тийм нэгдсэн шийдэл төрсөн үү? Одоогор бид хуралдаагүй. Энэ асуудал хуралдаагүй учраас нэгдсэн байр суурь илэрхийлсэн эсвэл байр суурьнд хүрсэн гэх тийм үг хэлэх боломжгүй. Нэг ийм яваад ил ордонд Ундраа гишүүн тавьсан байсан. Та тэрийг харсан уу, нэг жиргэчихсэн байсан. Намгүй төрийн төлөө гээд нэг юм гишүүдэд бичиг ирж ийн гээд. Танд ирсэн үү? Надад ирээгүй. Тэр ямар утга учиртай? Мэдэхгүй, би одоо хэнээс хаанаас ирснийг мэдэхгүй юм. Тийм бичиг хүмүүст ирсэн гэх тухай юм яриа байна лээ. Утгыг та юу гэж ойлгож байна ер нь? Мэдэхгүй, одоо улсын их хурлын гишүүдэд янз бүрийн хүмүүс янз бүрийн хүсэл санал тавьдаг шүү дээ. А авахаар ч юм бэ, авахгүй ч юм бэ, тэ байж боломгүй ч зүйл бий. Тэ янз бүрийн юм байдаг. Тэдний нэг л байлгүй дээ бол. Одоо энэ төрийн эрхийг хууль бусаар авах оролдлого гэж яриад байгаа шүү дээ. Тэгснээ цэцэн нь өөрөө онц байдал хуралддаг тийм заалтаараа хуралдсан тий. Тэ яг хав дахиад нөгөө цэцийн үйл ажиллагаатай холбоотой болон зарим хүмүүсийн яриатай холбоотой ингээд андуу ташаа эсвэл эргэлзэхүйц болгоомжлохуйц юм бас байгаад байгаа гэдэг бол үгүйсгэхгүй. За төрийн эрхийг хууль бусаар авах буюу гэмт хэргийн шинжтэй зүйлүүдийн тухай одоо хүмүүс бас яриад хэлээ. А улсын хурал. Засгийн газрыг огцруулах бол улсын хурлын бүр эрхийн асуудал. Зарим хүмүүс яг их андуу ойлголоо. Одоо засгийн газрыг огцруулах үндэслэл нь юу юм бэ гэж. Үндсэн хуулин дээр үндэслэл ерөөсөө бичээгүй байгаа. А засгийн газрыг огцруулах одоо хүсэлтээ албан ёсоор тавьсан бол. Албан ёсоор тавина гэж чинь хэн нэгний бланкан дээр гар үсэг зуруулаад тэгээд 42-оос дээш хүн гар үсэг зураад тэрийг улсын их хуралд албан ёсоор өргөн барихад энийг албан ёсоор тавих гэж хэлж байгаа. Тэр нь үндэслэлтэй байх эсэх бол ерөөсөө пали байхгүй. Яагаад одоо үндсэн хууль дээр ийм утга агуулга байдаггүй вэ? Энэ бол зүгээр дэлхийн олон улсын жишг. Парламент буюу хууль тогтоох байгууллага засгийн газрыг мандат өгч томилж байгаа, мандатаа буцааж авч огцруулж байгаа. Энэ мандат нь бол парламентын мандат. Энэ мандатыг одоо ард түмнээс буюу сонгогчдоос авч байгаа. Энэ төлөөллийн байгууллага нийтийн танхим. Би энэ нийтийн танхим гэдэг үгийг энэ ярилцлага дотор маш олон дахин хэлж байгаа. Энэ нэг талаасаа шинжлэх ухааны ойлголт, нэг талаасаа олон улсад тогтсон хууль зүйн хөдөлдөггүй ойлголт. За тэгээд саяны одоо зарчим дээр яагаад үндэслэл гэдэг зүйл яригддаггүй гэхээр парламент бол федерал олон ургалч олон намын тогтолцоон дээр суурилсан олон цөөнхийн юутай. За сайн зоригч гэдэг юм уу? Сая болсон үйл явцаас би жишээ авчлаа. Улсын их хурлын нэг гишүүн би ийм үндэслэлээр засан ерөнхий сайдыг огцруулмаар байна гэсэн чинь аа тийм үү гээд дээр нь 42 хүн энэ үндэслэлийг нь дэмжиж за гар үсэг зурч болно. За тэр үндэслэлээр нь улсын их хуралд орж ирээд ингээ хэлэлцэхэд жишээ нь өөр нэг улсын их хурлын гишүүн. Энэ үндэслэл надад сонин биш вэ нүү? Энэ бензин тасалдаад байгаа дургүй хүргээд байна тий. Үнэхээр ийм асуудлаа шийдэж чадахгүй, ийм асуудлаа төлөвлөж чадахгүй, ард нийтийн амьдралыг тий, бизнесийн одоо эрүүл эргэлтийг ингээд дампууруулдаг алсын хараагүй төлөвлөлтгүй энэ засгийн газрыг би огцруулна. Энэ үндэслэлийг дэмжээгүй. Гэхдээ өөрийнхөө үндэслэлийг дэмжиж огцруулах кноп дарж байна. Тийм учраас парламент өөрөө олон ургалч үзлийн илэрхийлэл учраас нийтийн танхим учраас ямар нэгэн үндэслэлээр тэр үндэслэлийг нь л зөвхөн парламент дэмжсэн бол огцорно гэдэг юм байхгүй. Бүр үндэслэлгүй ч байж болно. Зүгээр надад таалагдахгүй байна. Парламент ийм байхгүй юу? Парламентын мөн чанар нь ийм. Тийм учраас одоо ийм одоо төөрөгдүүлсэн яриа одоо нийгмээр дүүрэн байгаа. Тэрнтэй нэг адил одоо дахиад нэг ярьж байгаа төөрөгдүүлэлт нь таны саяны асуусан асуултан дотор байгаа байхгүй юу? Одоо за цэцээс ингээд дүгнэлт гаргачлаа. Ерөнхий сайдын бүрэн эрх нь ингээ эргээс эргэчлээ тий. Засгийн газрын гишүүд ингээд одоо ингээд нөгөө сайн зориг нарын гишүүд нэг тогтоол оруулж ирээд санал гаргаж ирээд гарын үсэг цуглуулсан шүү дээ. Энэ саналаараа эргээд ерөнхий сайдыг дахиад огцруулахаар хандах боломжтой юм уу? Маргаантай. Би яагаад маргаантай гэж хэлж байгаа вэ гэхээр сайн зориг бүхий нэр бүхий гишүүдийн өргөн барьсан тэр бичгээр улсын их хурл хуралдаад шийдвэр гаргах үндсэн хуулийн хугацаа 17 онд дууссан. За энийг хамгийн сайн мэдж байгаа нь үндсэн хуулийн цэцийнхэн. За энэ бичгээр одоо дахиад одоо улсын их хурл асуудлыг авч хэлэлцвэл үндсэн хуулийн цэц дээр дахиад маргаан гарна. А тэр маргааныг дахиад үндсэн хуулийн цэц яг энэ чинь шийднэ. Тэр маргаан юу гэхээр үндсэн хуульд заасан хугацаанд улсын их хурл шийдээгүй 17 онд 10 хоног чинь дууссан байна. Одоо энэ маргаанд та нар шийдсэн одоо магадгүй 7 хоногийн дараа гэхэд 11 сард шийдсэн нь үндсэн хууль зөрчсөн байна гэдэг шийдвэр гарна. Энийг маш сайн мэдж байгаа учраас одоо энэ цэц рүү очисон гэх мэтчилэн энэ хөдөлгөөнүүд чинь болж байгаа шүү дээ. Энэ одоо зургийн ард бас тийм ч тэнэг хүмүүс одоо суугаагүй байгаа. Тэгэхээр сайн зориг нарын бичиг одоо бол хууль зүйн хувьд үндсэн хуулийн агуулгаараа ач холбогдолгүй болчихсон. Өөр жишээлбэл нэг гишүүн ч юм уу эсвэл сайн зориг гишүүн дахиад нэг үндэслэл гаргаж ирээд. Нээлттэй. Шинэ бичгээр явах бол нээлттэй. За баярлалаа танд. Өнөөдөр надтай ирж ярилцаж тодорхой зарим зүйл дээр мэдлэг өгч, <laughs> зарим зүйл дээр хариулт өгч ингээд нэг цаг гарan хоёулаа ярилцлаа. Танд баярлалаа. За ажилд амжилт. За.